Зүгээр зүг юм ээ. Үзүүлж байна. Сайн байцгаана уу? On and Down подкастын шинэ дугаар. За ялангуяа 2021 оны одоо сүүлийн дугаарууд та бүхэнд хүрч байна. Тэгээ оны төгсгөл бид нэг тийм өөрлөгөө өнгийсэн, ирэх оноо төлөвлөсөн ийм цаг үед байдаг учраас энэ удаад бид бас шин дугаарынхаа зочныг онцгойлон урьсан байгаа. Энэ удаад бид Enneagram Mongolia төвийн сургагч, багш, коуч Номин Зүлэг урьж та бүхнийг өөрийнхөө дотоод ертөнц рүү аялах тэр боломжийг эрэлх хийхээр энэ удаагийнхаа ярилцлагыг эхлүүлж байна. За Номин багш та энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэндийг яа. За тэгээд бид нэр ингээд өөрийгөө өөрчлөн гэхээс илүүтэй бусдыг өөрчлөхөөл бусд руу маш их анхаарлаа хандуулад байдаг. Гэтэл бүх төв нь биднэрт байдгаа гэсэн. Тэгээ ийм ойлголтод сүүлийн үед хүрээд байгаа шүү дээ. Тэгээд тэр ч утгаараас өнөөдөр Номин агшигаа урьсан байгаа. За тэгэхээр оны төгсгөл учраас өөрийгөө таних гэдгээс хоёлаа эхлэе. Өөрийгөө одоо 30 хэдэн настай хүн бол өөрийгөө таньсан байгаа. Гэхдээ илүү нэг шатанд таний гэвэл ямар алхамаас эхлэх вэ? Бид нар ингэж хэдэг нөгөө хүмүүс ингээд он гараад эхлэнгүүт за нэг сайхан тий 22 оныхоо одоо төлөвлөгөө гаргая, зорилгыг гаргая гэл. Тэнгүүт нөө зорилго гаргана, төлөвлөгөө гаргана гэнгүүтээ би тэр хүн шиг болмоор байна, тийм ажил хиймээр байна, тий ийм одоо юм хийж бүтээмээр байна гэ дандаа нөгөө би юу хийх вэ? Миний зорилго юу вэ? Миний мөрөөдөл юу вэ гэнгээ одддаг. Тэгчээд яг нөгөө би хинбэ гэдэг зүйлээ ерөөсөө ингээд мэддэггүй. Тэгээ би хинбэ гэдэг зүйлээ мэдхгүй байгаагаас шалтгаалаад 30 хүрсэн ч 40 хүрсэн ч өөрийнхөө дургүй ажлыг хийчихсэн, эсвэл өөрийнхөө зан чанар тохироогүй ажлыг хийчихсэн ийм хүмүүс аягүй их явж идэг. Тийм учраас хамгийн түрүүнд би хинбэ гэдгийг олж иж дараагийн одоо нөгөө шат руугаа ахих нь хамгийн чухал зүйл болж байгаа юм. Тэгээ хүмүүс би хинбэ гэдгийг одоо танихын тулд те миний одоо тэр амьдралд өгөгдсөн өгөгдөл юу вэ? Би одоо юу хийж амьдрах хэвтэй вэ? Тхийн тулд одоо миний зан чанар давуу тал маань юу вэ? Сул тал маань юу вэ? Ер нь миний зан чанар яагаад юу ингэ бий болцсон гэдэг тэр нарийн ухагтгуунуудыг амар сайн ингээд мэтгэн их чухал байдаг юм билэ. Тийм. Тэгэхээр сүүлийн ингээд жилүүдэд би бол ингээд би юу хийх вэ гэхээсээ илүү би хинбэ гэдэг дээр аягүй их төвлөрсөн. Тэгээ тэрэгээ ч гэсэн ингээд бас ингээд айгүй урт хугацаа өнгөрлөө л тоо маш олон хүмүүстэй уулзсан, маш олон зүйлийг хийсэн, ихтүүлсэн. Тэгээд энийхээ үр дүнд одоо л нэг олж явах шиг байна. Тэгээд гэтээ энэ бас ингээд бүрэн гэж би бас бодохгүй л юм. Дахиад илүү хайх бах. Сая ярилцлагынхаа эхэнд Enneagram Mongolia гэж тайлбарласан. Тэгэхээр энэ Enneagram гэдэг маань яг юу гэсэн үг юм бэ? Enneagram гэдэг маань болохоор грек хэлнээс гарахтай N9 грам шулуун зураас гээд 9 шулуун зураас гэсэн тийм утгатай үг байгаа. За энэ нь болохоор ерөнхийдөө юм дэлхийд байдаг юм нээлттэй сэтгэл зүйн тест гэж одоо явдаг. Тэгэхээр энэ маань болохоор яг л бид нарын зан чанарыг тодорхойлох наривчлсан тестийг одоо ингээ манайх бүгдлүүлээд тэгээд за та тэдэн номер байна гэд ингээ хэлж өгдөг байхгүй. Тийм. Одоо ингээд Монголд бол жишээлбэл генетик тест байна. Юу байна? Диск сорил байна. Тэгээ нөгөө темперамент гэж хүмүүс амарсаа мэддэг шүү дээ, тэ. Энэ мэдчлэн маш олон тестүүд байгаа. За, генетик тест болохоор нөгөө хурууны хээ ингэж аваад тэгээ бас шүлтээр үздэг байхгүй юу. Тэгээ тэр маань болохоор яадаг ихлээр яг нөгөө нэг юм ДНХ-ийн хувьд тэ ямар юм удамшлаар одоо таны үндсэн өвөгдөл чи юу вэ гэдгийг тодорхойлт юм билээ. Диск болохоор нэг юм дөрвөн хэсэгт хуваагаад та одоо юм давмгайлагч хүн үү, нөлөөлөгч хүн үү гэдгийг бас тодорхойлдог. Юу нь болохоор темперамент болохоор мэдчихэж байгаа шүү дээ. Сангвиник, колерик гэд. Энеграм болохоор энэ дэлхийн хүмүүсийг 9 зан чанарт хуваачаад байгаа. Илүү нарийн гэсэн үг. 9 зан чанараа 9 зан чанар маань болохоор юм 3 хэсэгт хуваагддаг. Тэр нь болохоор энэ дэлхий дээр байгаа бүх хүмүүсийг хүч төвтэй, зүрх сэтгэл төвтэй, тарих төвтэй гэж хувааж байгаа. Тийм. Тэгэхээр энээсээ шалтгаалаад бид нар өөр өөр ингэ гэсэн бас онцлогуудыг гаргаж ирдэг гэсэн үг. Тийм. Тэгээд бид хоёр манай нөгөө багшийн маань болохоор Халена гэдэг. Тэгээд бид хоёр яг хамтдаа суралцж эхэлсэн. Тэгээд хамтдаа бас яг энэ зүйлийг хийж эхлүүлээ гэж ингээл зориул явж байна да. Сайн суугаадтдаг. Би нөгөө бид хоёрсаа ярилцлага эхлэхээс өмнө тестлээд өөрийгөө ямар хэв шинжийн хүн бэ гэдгийг ерөнхийдөө тодорхойлчлаа. Ингээд бодохоор
энэ хэв шинж маань хэрвээ надад таалагдахгүй бол би энийг өөрчлөх боломжтой юу? Эсвэл одоо ерөөсөл энэ хэв шинжээ хүлийн зөвшөөрөө цаашдаа энүүн дээрээ дөрүүлээд одоо цаашдаа өөрийгөө анхаарад ажиллах ёстой юм уу? Тий, одоо та 6 номер гарсан учраас тий, 20 жилийн дараа ч бүгсэн 6 л гарна. Тэгээ 6-ууд ингээ аягүй их асуудаг. Багшаа миний хариу буруу гарсан юм шиг байна гэдээ дандаа тэгдэг байхгүй. Тэгээ дахиад тест бүглөөд үзчих болох уу гэж дандаа 6-уудын асуудаг нэг асуулт байна. Амар аягүй тийм эргэлзээхтэй хүмүүс байдаг. Тий, бид нарын зан чанар болохоор яадаг вэ гэхлээр ерөнхийдөө гитсэнд байхаас минь хүртэл ахуулаад яг төлөвшчихэд одоо нөгөө генетик тестээр ДНХ-ийн төвшин гаргадаг гэдэг байна шүү, тэ. Тэгвэл тэрэн дээр нэмэгдээд ингээд дахиад зан чанар маань төлөвшчихэд гэсэн үг. Тэгээд 7 нас гэхэд хүүхдийн зан чанар 1 номер болох уу, 2 номер болох уу гэдэг нь гараад ирнэ. Тэгээд тэрнээс хойш яг л ийм зан чанараар яа. Тэгэхээр өөртөө хүүхдийн ийм зан чанарыг сул талаа давуу тал болохын төлөө хичээх, тийм ээ? Давуу тал дээрээ илүү давуу чанаруудыг гаргаж ирэх гэдэг дээр ажиллах хэрэгтэй болж байгаа юм бид нар. Тийм. Тэгээд одоо хүүхдүүд нэг юм 6 сартаа хүүхдүүд ингээл уцмуц амар оролцдог шүү дээ, тийм ээ, ингээл гармаараа хүргээл. Тэгээ энэ нь юу вэ гэсэн чинь хүн жирэмсэн болохоос өмнө аав ээж нь одоо хэр удаан сүүлийн 6 сард хийсэн юмар нь хүүхдийн генэнд сууж ийн гинэ. Тэгсэн чинь одоо хүн болгол нөгөө хуцаа бариад байгаа. Тэгээ нөгөө хуцаа барьснаасаа болоод тэр нь генэнд нөлөөлж ийн гинэ. Тэгээд нөгөө хүүхд мэн генээсээ төрөхдөө утас гэдэг зүйл байгаа, энийг ингэж оролдох хэрэгтэй гэдэг ийм хүүхдүүнтэй төрсчдөг. Тэгэнгүүт одоо эцэг их маань одоо ерөөдөө энэ грам маань ингэдэг юм. Бид нарын хүүхэд насанд одоо болсон тэр асуудлууд гимтэл гэж одоо хэлээд байгаа. Шарах юу вэ? Тэр гимтлээс болоод бид нар тэр шархаа ингээм хамгаалах гэдэг чинь тэ. Энэ хамгаалалт маань бид нарыг энэ 1-9 номерын зан чанарт одоо гаргаж ирж байгаа, энэ зан чанарыг гаргаж ирж байгаа гэсэн үг. Одоо жишээ нь сул тал гэдэг дээр ингээ гарлаа шүү дээ. Маш их зүйл санаа зовн юмтай эсвэл альва нэг асуудлыг шийдэхдээ одоо тийм тойлбартай биш ч гэдэг юм уу тий. Би одоо энийг жишээ нь өөрчлөх юмсан гэж энэ миний сул тал гэж хараад би энийг өөрчлөх юмсан гэж бодвол надад ер нь одоо өөрчлөгдөх боломж байгаа юу? Засах боломж байгаа юу? Бага. Одоо зан чанар алган дээр энэ асуудлаа яаж шийдвэрлэх вэ гэдгийг мань одоо хэлж өгдөг. Тэгэхээр одоо жишээлбэл 6 номерын хувьд тийм ээ аюулгүй байдлыг мэдрэх хэрэгтэй. Тэгэхээр энэ аюулгүй байдал таныг одоо тий хаана байхад та аюулгүй байна? Магадгүй ажил дээр байхдаа аюулгүй мэдрэмжийг авч ийн үү? Юмд эргэлзэхгүй байна уу? Эсвэл хадгаламжтай мөнгөтэй байхдаа аюулгүй байна уу? Эсвэл гэр бүлтэйгээ байхдаа аюулгүй байна уу? Тэгээ энэ маань ингээд 6 номерын хүмүүсийн хувьд юм янз бүр идэх байхгүй. Зарим хүмүүс тий хадгаламж байх юм бол би ингээд аюулгүй гэх. Тэ нөө 6 номерын хүмүүс мэрэгжил сонгохдоо нэг юм банк санхүү мөнгөтэй орооцолтдаг тийм мэрэгжлээгээ сонгодог. Нөгөө мөнгөө ингээд байнга бариад байгаа учраас юм сэтгэлэн тайван байгааддаг. Энэ мэдчлэн юм онцлогтой байгаа өөр өөр юм гэсэн. Сая бит хоёрын ярианд 7 нас хүртэл гэж үг орж ирлээ. Тэгэхээр 7 нас хүртэл ер нь хүүхдээ их тийм сэтгэлийн шарахгүй их зөв хүн болгож хүмүүжүүлээ гэх юм бол эцэг эхчүүд юун дээр анхаарах вэ? Ингээд 7 нас хүртэл гэдэг маань болохоор яаж хийж байгаа л хүүхд маань ямар нэгэн мэдрэмжийг авч өсөж байгаа. Өөртөө буруу таалагдахгүй байгаа мэдрэмжийг. За одоо нөгөө сэтгэл төвтэй хүмүүс гэсэн шүү дээ, тэ. Тэд нар маань яадаг вэ гэхээр одоо 2 номерын хүн жишээлбэл тийм ээ эцэг ихээсээ юм нөгөө биеийн хилэмж одоо тэмрүүлж байгаагүй, үнсүүлж байгаагүй. Тэгтээ нөгөө материалык изүүлсэг бол аваад өссөн. 3 номерын хүүхд нь болохоор нөгөө аав ээж нь тий онц авахар нь л сайн байна гэж хэлдэг. Ямар нэг юм амжилттай ихээр нь л миний охин мундаг шүү, миний хүү сайн шүү гэж хэлдэг. Энэ мэдрэмжийг авч өссөн. За 4 номерын жишээлбэл зүгээр л аав ээж нь нэг юм хайрлах байгаа юм шиг мэдрэмж авц. Уул нь хайрлаад байгаа, тэврээд байгаа. Гэхдээ одоо нэг юм айлын дундах хүүхдүүд ч юм уу тий. Тэгээ та нар намайг хайрлахгүй байх, та нар намайг тоохгүй байх гэдэг нэг хүүхдүүд байдаг шүү дээ. Тэд нар аль ерөнхийдөө 4 номер ингээд болдог. Тэгэхээр хүүхд маань яаж хийж байгаа л нэг юм гимтэл аваад өсчихсэн байдаг. Тэгээ энэ дээр хэлэх юм бол нөгөө хүүхдийн одоо энэ байдлуудыг судалж байхад хүүхдэд одоо насныхаа нэг юм гал гэдэг зүйл байдаг, либидо гэж нэрлэдэг. Тэгээ тэр нь юу байдаг вэ гэхэлээр 0-18 сартаа хүүхдийн гал нь аман дээрээ байж байдаг. Тэгэнгүүт тэр хүүхэд одоо мем одоо идэжтэй те ээжийн хүүхийг хөхтөө яадаг вэ гэхэлээр ээжийн хүүхийг хөхөж өссөн хүүхдүүд маань болохоор хүнд одоо хурдан итгэдэг. Тэгээ им итгэмтгий одоо хүүхдүүд болдог бол ерөөсөө тэгэж мемээ идэж өсөөгүй хүүхдүүд маань одоо том болоод хүнд итгэх итгэлгүй болдог.
За эсвэл нөгөө им амныхаа тэр үед одоо авч чадаагүй тэр галыг авахын тулд одоо тамиг татах эсвэл байнга чихэр идэх эсвэл нөгөө айгүй их ярддаг хүмүүс байдаг шүү дээ тий. Энэ мэдчлэн бас нас насан дээр маань им гал гэдэг зүйл байдаг. Тэгэд инээсээ бас нөлөө авдаг байна. Тэгэхээр одоо хүүхдээ төрөүний асуултаа дахиад тодруулаад асуумаар байна л да. Хүүхдээ одоо өөртөө ихтгэлтэй, өөрийн гэсэн хүсэл мөрөөдөлтэй, бусдыг хайрладаг гэж аав ээж болгоны хүсдэг зүйлс байдаг шүү дээ. Одоо бусдыг хүндэлдэг, тусч гих мэдчилэн за ийм болохын тулд бид нэр 7-аас хүртэл нөлөө анхаарах нь зөв үү? Хэрвээ анхаарах нь зөв бол юун дээр нөлөө анхаарч яаж харилцах хэрэгтэй вэ хүүхдэд? Нөгөө хитрхийх юм хүсэд байдаг юм шиг санагдсан эцэг эхчүүд тэ чи тийм юм хийх хэрэгтэй, ийм сурах чи, одоо жишээлбэл цэцэрлэгт нь хүртэл хэл сурах чи гэх мэтчил яг уу зөвлөдөө. Гэхдээ тэр бүгд дээр бас нэг сонирхолтой юм байгаа. Эцэг эх болгоны зан чанар ямар байгаагаас шалтгаалаад хүүхэд бас яг нөгөө ямар болох нь одоо шийдэгддэг. Жишээлбэл одоо 6-8-ын аав ээж тэ хүүхдийн аюулгүй байдлыг амар хангадаг. Жишээлбэл юунда машин доо ороод суутна, за бүсээ бүсэлсэн үү, бүх юмаа хийсэн үү, бүхэн болсон үү гэж гэртээ явж хат 8 сар өмсөн үү гэж ингэж хэлчихлээ. А 1-8-ын одоо эцэг хаан бол айгуу зарчимч хүүхдээ орж ирэхэд нь тэ. За хувцас тайлаад гараа угаагаад хичээлээ хийчихээ тэгээд 30 минут тоглоно гэдэг ч юм уу. Тэгэхээр нөгөө нэг эцэг эхчүүд өөртөө эхлээд өөрийгөө мэдэх хэрэгтэй. Тэгээ нөгөө өөртөө эхлээд өөрийгөө мэдчихээд дараанд нь би хүүхдтэй ямар одоо өөрийнхөө зан чанарын болохгүй нэг тийм дүр төрхүүдийг гаргаад байна тэгээ хитрхийн юмд нь санаа зовоод байна уу? Хитрхийн зарчимтай байх гад байна уу? А зарим эцэг эхчүүд чи бүр хүчтэй байх хэрэгтэй. Битий үйл гэж тэгдэг. Энэ одоо нөгөө хүч төвийнхний хийж байгаа үлдлэхгүй юу? Энэ мэдчлэн гэр. Тэгэхээр хүүхдээсээ битий ихэм хүсээсэл гэж хүсмээр байгаа. Хайрлах хөстөө тайрлаа, тэрх хөстөө бол тэрээд. Гэхдээ хүүхд чинь угасаал энэ гисэн зам чанарын нэг нь болж өсгөн тодорхой. А тэр үед нь харин энэ хүүхдтэйгээ яаж илүү харилцах вэ гэдэг тал дээр нь анхаарах хэрэгтэй. Тийм. Бид нэр сая би бол сая жишээ нь энеграм тест бүглээ. Тэрүн шиг хүүхд их ер нь байдгүй. Хүүхд ихе зам чанарыг бас багтна одоо ингээд мэдээд авчий гэж бодвол хүүхдийг тестэлдэг тест байдгүй. Аха. 7-11 насны хүүхдүүд яг нэг юм хөнгөн 2-3 асуултанд ингэж байгаад одоо аль төвийн хүүхэд вэ? Хүч төвтэй байна уу? Зүрхсэтгэл төвтэй байна уу гэдгийг нь яг ингээд харуулчих болдог. Аа за 12-оос дээш насны хүүхэд ах юм бол баг энэ наривчлсан тест бүгэлжүүл зүгээр сайн төвлөрүүлж суулгаж агаад тэгээд бүгэлжгөөрөө яг вэ гэхлээр угаасаа нөгөө өсвөр насанд нь л одоо бид нэр яг хүүхдийг маш сайн байрж авч тэр насанд нь хүмүүжүүлэх хэрэгтэй. Тэрнээс өмнө бол зүгээр дан хайрлах хэрэгтэй. Бүх хайрыг л ерөөсөө цацчих хэрэгтэй. Аа харин яг тэр өсвөр насны үед те хүүхдийн хаан тэр сул талуудыг өөрсдөө ойлгуулад ямар чи зан чанартай юм бэ? Цаашдаа юу хийвэл болох юм бэ гэд бүх юм ингээд маш сайн ойлгуулах нь зөв юм шиг надад айгүй их санагдсан. Хүч төвтэй, сэтгэл төвтэй, нөгөө нэг нь юу вэ? Тарих төвтэй гэж хоёлоо. Ер нь одоо бүх хүний энэ гурван төлөв рүү хуваачиж байна тий. Тэгэхээр хоёлоо эннийхээ бас онцлогийг ярил л да. Сонсож байгаа хүмүүс маань ч гэсэн аль нэг категорт нь өөрийгөө бас багтаах бах. Аха. Тий. За, тарих төвтэй хүмүүс болохоор юмыг жоохон одоо бодож тунгааж ийж хийдэг гэсэн үг. Ер нь мэдлэг дээр суурилсан хүмүүс. Аа, хүч төвтэй хүмүүс болохоор жоохон хүчээ гаргах гэдэг тий. Одоо энэ хүмүүсийн сул тал нь уур гэдэг. 8-8-ын хүмүүс жишээлбэл айгүй их одоо уураа шууд гаргадаг. Аа, эсүүд нь болохоор уураа дарж агаад нэг гаргадаг гэх мэтчлэн. Аа, сэтгэл төвтэй хүмүүс болохоор одоо харилцаа сэтгэл одоо сэтгэлээрээ одоо ингэж нийлэмжтэй байдаг гэсэн хүмүүстэй. Аа, тэгээд одоо нөгөө манай сургалтын дээр хүмүүсээс баг болгоод асуулт асуудаг л та. Тэгээд хөрсчин шүний 3 цагт ингэж засвар хийгээд чанга дуу аваа гаргаад байвал та яах вэ гэдэг тийм асуулт өгөх байхгүй. Тэгээд тэрэн дээр болохоор хүч төвөөд юу гэж харилдаг гэхээр би зүгээр шууд босоод хаалгын нүдэд бойл гэж хэлнэ. Аа эсвэл би зүгээр шууд гэртээ яж байгаа цагтаа дутчихна гэдэг ч аахгүй. Аа тарих төвтэй хүмүүс болохоор заа гарах уу яах уу яг яагаад одоо энэ шүн ингэ засвар хийгээд байгаа юм бол гэх мэтчлэн юмнуудыг ингэ айгүй боддог гинэ. Тэгээ бодож агаад нэг хоног ч юм уу харж агаад дараа нь хэлдэг гэж аахгүй. Аа сэтгэл төвтэй хүмүүс болохоор ерөөсө дуу чимээ гараад засвар хийгээл эхлэх юм бол за заршиг хэршиг орж яад ингээд баг ингээд өөрт нь хэцүүсэн ч хамаагүй төвчээд тэгээд баг кино мино үзээд ингээд суун гэж хариулдаг ер нь юм ялгаатай. Тэгэхээр нөгөө энэ хүмүүсийн маань амьдралд гаргаж байгаа хандлагууд нь ч гэсэн өөр байдаг. Тэгээ нөгөө бид нар тэгээд дээ штэ надтай адилхан санаа нийлэх хэвтэй
надтай адилхан байх хэрэгтэй гэдэг. Тэгтэл яг үнэндээ энэ дэлхий дээр бүх хүмүүс өөр өөр ингэсэн үзэл бодолтой гэдгийг хүмүүс ихэнхдээ нөгөө нэг мэддэг хэрнээ тэрийгээ ерөөсөө ойлгоагүй байдаг. Тэгээ тэр ойлголтыг өгөхийн тулд одоо юм янз бүрийн асуултуудыг асуудаг. Тэгээ яг хүмүүс ингэж энэ асуултыг асуусныхаа дараа юу алдаг вэ гэхлээр аа ямар сони вэ ингээд бид нар санаа нийлж хахад энд бас санаа нийлэхгүй хэсэг бүлэг хүмүүс бэ штэ тийм ээ чинь те эднэрээ бас ингээд ойлгох хэрэгтэй юм байна гэд. Тэгээ энэ гурван төв маань би бинийгээ байнга ингэж нөхчихэйдэг. Сэтгэл төвтэй хүмүүс ямар хэцүү юм бэ гэж бодож итэл хүч төвд нь аль хэдийн очиод хаалгаан нүдэд асуудлыг шийдвэрлсэн байгаа даа байхгүй. Энэ мэдчилэнгээр өөр байгаа. Тэр гэр бүлийн харилцаанд хоёр ижил төвтэй хүн байснаас хоёр эсрэг төвтэй хүн байвал илүү одоо харилцаа бат бөх гэсэн тийм ер нь теорем байх уу? А яг уу байж болно. Угаасаа нөгөө нэг нэмэх асах чинь би рүүгээ таталцдаг штэ тий. Тэгээ ингээ ихэнхтэй гэр бүлүүдийг харахаар одоо нөхөр нь одоо амар юм хүчтэй эсвэл тий юм зоригтой зоримог байхад ихнэр нь айгу дараахан байдаг ч юм уу. Эсвэл ихнэр нь тийм бахад нөхөр нь өөр байдаг ч юм уу. Айгу өөр өөр тийм гэр бүлүүд зөндөө ирдэг. А энэ бүгд дээр миний нөхөр асуудалд яаж хандж гин, эхнэр маань яаж хандж гин гэдгийг мэдээд авах хэрэгтэй. Тэгвэл харилцаан дээр маш том төвшлүүд гарч эхэлдэг. Аль нэг төв нь яг сайн юм уу? Эсвэл энэ төвийн хүмүүс л их ухаантай ч юм уу? Энэ төвийн хүмүүс л сэтгэл зүйн хувьд хамгийн эрүүл гэсэн зүйл ер нь байхгүй байх тийм. Бүх төвүүд сайн талууд зөндөө байгаа. Бас эсвэргээр муу талууд зөндөө байгаа. Тэгээд яг одоо инграмын маань эцсийн зорилго нь энэ 9 зан чанарыг эцэст нь бүгдийг нь л одоо ашиглаж сурах. Тэгээд бүгдийг нь ашиглаад сурчих юм бол нөгөө бид нар хэлдэж төлөвшсөн хүн гэд тээ. Тэгэхээр яг л тэр одоо төлөвшлийн шинж чанар дээр очиж ийн гоо гэсэн үг байгаа. Тэгэхээр одоо та 6 номер учраас та хажууд талынхаа 2 параллел 5 номер 7 номерыг одоо ашигладаг ашиглах боломжтой. Дахиад та стресс тгэрээ 6 номер маань 3 номер шиг болдог, 50 байх үед 9 номер шиг болдог гэдээ бүр юм зураа асууд байгаа. Тэгээ дахиад тэр хоёрыг ашиглаж чам. Гэхдээ бүх зан чанарын эерэг дүр төрхийг ашиглаж сурчих юм бол ерөөсөө бүхнтэй нийцэд сурнаа л гэсэн үг. Тийм. Тэгээ одоо нэг 50-60 та хүмүүс тест бөглөхөөр ерөөхдөө энэ тоонууд нь нэг юм чигэд гардаг. Тэгэхээр яаж ийм гэхэлэр тэр хүн угаасаа нөгөө насны хувьд те нийгмийнхаа хувьд төлөвшсөн. Тэгээд тэр тоонууд маань юм чигэд гараад байгаа. А эсвэл нөгөө өөр дээрээ ажилласан одоо сэтгэл зүйч нар ч юм уу тийм хүмүүсээс бас авахаар яг бас нэг юм чигдгэн гардаг. Энэ мэдчлэнгээр нөгөө өөр дээрээ илүү их ажилтдаг хүмүүс ер нь зан чанарынхаа хувьд төлөвшлийн шинж чанар дээр очицсан байдаг гэсэн үг байна. Өөр дээрээ илүү их ажилтдаг гэснээс одоо хүйсийн хувьд жишээ нь асуу л да. Эрэгтэй эмэгтэй хоёр хүмүүсийн миний бодлоор би өөрөө эмэгтэй хүн болохоор эмэгтэй хүмүүс өөр дээрээ илүү их ажилтдаг юм шиг санагддаг. Ялангуяа нэг юм сэтгэл зүйн одоо би ингээд сэтгэл зүйчдээр очдог, сэтгэл зүйн тестүүд бүгэлдэг, сэтгэл зүйн подкастаа сонсдог, сэтгэл зүйн номууд уншдаг. Нөхрийгөө ажиглахаар нэг тийм санхүүгийн, эдийн засгийн, улс төрийн за тэгээд нэг сэтгэл зүй ярахаар өөр хүнээс тий одоо өөрийгөө юундаа асуух вэ гэдэг юм уу? Илүү эго өндөртэй, илүү өөртөө итгэлтэй ч байдаг юм уу тий? Тэгэхээр яг одоо энэ нөгөө инграм тест бүгэлж байгаа хүмүүсийг харахад ер нь ирчүүд хэр их байдаг вэ? Ирчүүд эмгтээчүүд хоёрын ялгаа юу вэ? Аха. Тий, одоо ирж байгаа угаасаа сургалтанд ирж байгаа хүмүүсийн ингээл 80% нэмэгдчихдэг байхгүй байхгүй. Тэгэл угаасаа эмэгтэй өөрийгөө айгүй хайх сонирхолтой. Тэгээд 20% нь ирчүүд байдаг. А тэгтээ тэр 20 ирж байгаа 20%-аас 10% нь одоо талан тий 50% нь маш том одоо ахицыг гаргаж чаддаг. Эрэгтэй хүн сурах үед. Яг үг ихлээр тэр хүмүүс бас зан чанараасаа болно л доо. 5 номерын 3 номерын хүмүүс бол хэзээ сургалтанд ирж суудаггүй. Жинхэнэ нөгөө нэг тий би бол нэг хүнээс асуух шаардлагагүй гэдэг хүмүүс байхгүй харин эсвэргээрээ 6 номерын хүмүүс маш их ирдэг бүр би одоо тий сурах шаардлагатай би өөрийгөө олох хэрэгтэй гэж боддог төрлийн хүмүүс гэсэн үг. Тэгэнгүүт эрэгтэйчүүд яг ингэ сураад эхлэхээрээ манай эхнэр бит хоёр эннээс олоод ингэ асуудалтай байсан юм штэ би шийдвэр яриадсэн чинь манай эхнэр мэдрэмжээ одоо надад ойлгуулах гэжсэн юм байна. Тэгээ бит хоёр энэ дэр зурчлдоод байсан юм байна. Одоо тэгвэл яах вэ гэд ингэ дахиад дараагийн юмудаа судалж эхэллээ. Тэгэхээр ирчүүд суух үед уулын их даваа талтай. Тэрийг суулгах тэр нөгөө моментиг гаргаж ирэх нь амар жохол болчиход байна. Ирсэн манайхан чи төрцөн өөртөө ихтэй хүмүүс юм биш үү те манай ирчүүд чинь те. Тийм хямдлаг Монгол ирчүүд чинь нөгөө бусдаас юу асах вэ? Бусдаар амьдралаа заалгана гэж юу ах вэ гэсэн нэг тийм бодол бас байдаг байх те. Байгаах. Тэгээд сүүлийн үеийн тэгтэй залгаад амар сайн тэгэж ирч хайдаг болсон мөлий. Тэрэнд нь бас айгүй их баярлж байгаа.
За, эрэгтэй эмэгтэй хүйсийн хувьд тийм байд юм байж, тэгвэл насны хувьд. Одоо би жишээ 80 оных гэд бодоход миний үеийнхэн бол би өөрийгөө мэдэн ч гэж яах вэ? Намайг манай аав ээж л мэддэг байлаа, манай багш мэддэг байлаа. Тэ? Тэгэхэд одоо нэг 2000 оны үр хүүхдэд харахаар би өөрийгөө мэднэ л хэм биш үү гэдэс. Тэгэхээр насны хувьд ер нь өөрийгөө олох, өөрийн давуу талаа мэдэх, өөрийнхөө одоо хүсэл мөрөөдлөөр шийдвэрээ гаргах тал дээр насны хувьд ямар ялгаанууд байна? Аха. Одоо Enneagram тест бөглөөд бөглж байгаа бүх хүмүүстэй харахаар за нэг 25 нас хүртэл яг л өөрийнхөө шинж чанараар явждаг. 3 одоо 8 номер жишээлбэл би хүчтэй бол би хүчтэй гэдгээр явж байдаг. Аа тэгээд нөгөө бид нарын амьдралд хүүхдтэй болно, нөхртэй болно, янз бүрийн ажил хийн, асуудалд орно, тэ? Ингээд янз бүрийн зүйлсөд угаасаа одоо тохиолдлын тодорхой. Тэгээ энэ үед хүмүүс яадаг вэ гэхэлээр өөрийнхөө үндсэн шинж чанарыг дараад нуугаад тэгээд нөгөө одоо нийгэм юу гэж чинь тэрний дагуу одоо амьдрах гэж хичээгээд явчихдаг гэсэн үг. Тэгээд ингээд анх 6 номерын хүмүүс их ихээр агвих гайхдаг гэсэн. За яана одоо яагаад ингэж хирээд байгаа юм болоо? Эсвэл ингэж их өөрийгөө одоо хайдаг хүмүүс юм уу гэж ингээд өөртөө ч гэсэн мэдэхгүй. Тэгсэн чинь яг ингээд ажигласан чинь нэг 70 90 оныхан ихэнх нэг байгаа байхгүй. Тэгээ тэр үеийн хүүхдүүд яг ингээд бодоо за социализм юу хүүхдүүд за тэр үед ямар ингээд байдалтай байсан бэ гэхээр аав ээж нь ажилдаа явцдаг тий дүүнраа харах нь харна гэх мэтчлэн ингээд нэг юм өөртөө би одоо ингээд би даахгүй бол болохгүй гэд тэгэхдээ бас нөгөө аав ээж нь заадаг тий энэ сургуульд орох хэвээр ийм мэрэгчлээ эзэмших хэвээр гэ тэгэнгүүт нөгөө энэ хүүхдүүд маань багада аюулгүй байдлаа алдаад хин нэгэн хүчтэй зүйлд одоо найддаг болсон мэдрэмжээсээ болоод одоо энэ зам чанарууд үүсч эхэлж байгаа. А тэгвэл одоо 2000 он гарснаас хойш яагаад одоо ийм өөрийнхөө эрх дураараа байгаад байна вэ гэхлээр угаасаа ийм интернет орчин бий болсон тийм ээ. Тэгэд энэ үеийнхэн болохоор ийм 4-8 байн зам чанартай хүмүүс аягүй их байгаад байгаа юм байна. Одоо миний төрсөн дүү жишээлбэл 4-8. Тэгээ би ингээ инграм сурснаас хойш дүүтэйгээ харилцах харилцаа эрс сайжирсан. Яаж аав яа гэхлээр тэр хүүхдийн нөгөө онцгой баймаар байна, хайрлагдмаар байна гэдэг мэдрэмжийг илүү их одоо ойлгож эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр 2000-а ерөн гарсан оны хүүхдүүд нийгмээсээ шалтгаалаад бас энэ зан чанарын төлөвшөл арай өөр байна гэж хараад байгаа. Тэгээд энэ дээр нэмээд эцэг эхчүүд хэр сайн ойлголцож гин тэрнээс шалтгаалаад бас арай өөр өөрөөр төлөвшөж гин гэж бас харж байгаа. Бид хоёр нөгөө ярианыхаа эхлээс эхлээл инграм гээл 1 2 3 5 6 гээл хараас манайхан гайхаж байгаа. Энэ бол энэ нөгөө судалгаа тэгээд судалгааны үр дүнгээр ерөнхийдөө 9 бүлэгт хүмүүс зан төлөөрөө хуваагддаг юм байна. Хэрвээ та бас сонирх юм бол Enneagram Mongolia гэдэг хуудасаар ороод интернетээр бас тийм нөгөө мэйлэрээ асуултаа аваад хариулаад бас өөрийгөө тодорхойлох боломжтой тийм тесттэй бөглөж болдог. Бөглөөд хариугаа илгээчдэг эсвэл бас манай номи агш танхимын сургалт их ч бас явуулж байгаа. Тэгээд өөрийгөө олох сонирхолтой хүмүүст бол бас олон олон гарц байгаа юм байна. За Enneagram тестийг бөглөхгүйгээр хэрвээ би өөрийгөө олё ямар зан төлөвтэйгөө тодорхойлё гэвэл ер нь өөрөөсөө асуух асуултууд юм уу юм гэрийн нөхцөл гэж ярьдаг шүү дээ тийм гарт орох арга юу байна? Аха. За бид нар ингээд айгүй их юм бодлоодыг бодож идэг. Маш их бодлоод, замраагүй бодлоод ер нь толгой дотор эргэлтж идэг. Тэгээ энэ бодлыг цэгцлэх гэдэг нь хамгийн түрүүнд одоо хийх ёстой чухал зүйл байдаг. Тэгээ бид нар ингээд шууд ингээд бодчих та тий. За энэ асуудлаад энэ тлийн хаалгараар нүгэ асуудлаад ийшээ ор гэд ингээд чадахгүй штэ. Тийм учраас бичих хэрэгтэй. Тэгээ нөгөө нэг бичдэггүй төрлийн одоо хүмүүс бас байдаг. Тийм учраас тэр хүмүүс одоо өөрсдөө бид нар нэг юм фитнес хийхээр булчаа ингээд баг багаар чангардаг штэ тий. Нинтэй адилхан бид нар өөрсдийнхөө энэ давуу тал сул талыг олохын тулд бас нөгөө өөртөө тасгалжуулах хэрэгтэй гэсэн үг. Тхиймд бол хэцүү байсан ч хамаагүй одоо бичих хэрэгтэй гэсэн үг байгаа. Тэгээ бичгтээ би юу хийж чаддаг вэ гэдгийг одоо хамгийн түрүүнд бичих хэрэгтэй. Тэгэд би асуудалт тийм ээ одоо ямар нэгэн асуудал ирэх үед миний толгой дотор хамгийн түрүүнд ямар ямар бодлогод эргэлддэг вэ? Тэрийгээ бас ингэ бичих хэрэгтэй. За тэгэд надад одоо харагдж байгаа миний сул талууд юу вэ? А дараанд нь миний давуу талууд юу вэ гэдгийг бичих хэрэгтэй. Тэгээ ингээ харах юм бол те а би чи ийм давуу талтай хүн юм биш те би чи ийм сул талтай хүн юм биш те би те ийм ямар нэгэн асуудал ирэхэд айгүй их эргэлддэг хүн юм биш те тэгэхээр болохгүй мэнэ гэд одоо нөгөө өөр дээр эхлээд хяналт тавьж эхлэх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр хамгийн түрүүнд энэ бодол дээр хяналт тавихгүй бол бид нар бодол маань угаасаа үйлдэл болно. Тэгээ тэр үйлдэлийг хянах чадваргүй болж эхэлдэг. Тийм учраас бодлоо хамгийн түрүүнд зэгцлэх нь одоо чухал аа.
Тэгэхээр хүмүүс ингээд хамгийн түрүүнд те миний зорилго юу вэ? Миний төлөвлөгөө юу вэ? Гэхийн оронд би хамгийн түрүүнд юу чадах вэ? Миний хүсдэг зүйл юу вэ? Тэ ингээд энэ зүйлсүүдийг хамгийн түрүүнд бодох нь айгүй чухал байдаг. Тэгээ би сайн асуусан шүү дээ. Таад маань бас нөгөө гэрте бөглөөд үзүүл бөглөөд ингэ өөртөөс асуугаарай. Шөнийн 3 цагт хөрөх чинь засвар хийгээд байл та яах вэ? Ямар бэлтгэл гарах вэ? За хоёр дахь талаар хамгийн одоо сэтгэл их өвдөгдөг үе юу вэ? Яахаар хамгийн их сэтгэл зүй өвддөг вэ? За 3 дахь гэх юм бол гинт те одоо бараг 100 сая төгрөг их хэмжээний мөнгө ороод ирэх юм бол та тэр мөнгөөр юу хийх вэ? Гэт тэднийг асууад үзээрэй. Тэгэхээр та нөгөө нэг өөрийгөө шууд би хүч төвтэй хүн үү, сэтгэл төвтэй хүн үү, тарих төвтэй хүн үү гэдгээ мэдээд авчихна. Тэгээд хүч төвтэй хүмүүс бол одоо мөнгөн дээр жишээлбэл оо би хувьцаа аавн тэгээд жоохон хэцүү амьдралтай хүмүүс тусална гэдэг таахгүй. А сэтгэл төвтэй хүмүүс юу гэж бодох вэ гэхлээр оо гэрийнхэндээ гоё ингээд юм авч өгөө тараагаад те нэг тэрийг ингээд бодоодох шаардлагагүй. А тарих төвтэй хүмүүс болохоор энэ мөнгө хаанаас ороод ирсэн бэ гэдгийг аюулсаа боддог. Тэгээд үрж болох төв мөнгө үрж болохгүй мөнгө тэгжээч одоо нөгөө үлдэл хийдэг. Гэх мэтчлэн ийм асуудалтай одоо хандж байгаа өнцгүүд хүртэл өөр өөр байдаг. Тэгэхээр бид нар өөрөөсөө ингээд асуултуудыг асуугаад ер нь би юун дээр эргэлзээд байна, ер нь юун дээр асуудал байна гэдгээ ингээд өөрөөсөө асуугаад эхлэхээр аа би жоохон хүчээр одоо юмыг шийдэх гэдэг хүн юм биш үү? Би жоохон сэтгэлээрээ юмыг шийдэх гэдэг хүн юм биш үү гэдээ өөрийгөө бас мэдээд авчна. Өөрийгөө хариулж байгаа тэр хариулт яг бодиттой байж чадах уу? Эсвэл хин нэгэн иргэн тойрныхаа хамгийн хайртай дотны хүмүүст бас хариултаа үзүүлээд би яг энэ мөн үү гэж шалгуулах хэрэгтэй юу? Бас ярилцчихвал их зүгээр тийм магадгүй одоо энэ 9 цан чанар дотор өөрийгөө хурдаг бас хүмүүс байгаа. Гоё болгох гээд бас бичдэг байж болно шүү дээ. Хурдаг төрлийн хүмүүс байгаа. Тэгээд одоо тэр номеруудыг дараа л хэлээд. Тийм. Сул талын ингээ хүлэн зөвшөөрөхийг хүсэхгүй бол яах вэ ингээд бас бичихгүй орхичвал тест юм хариу буруу гарч штэ тэ өөрийгөө буруу тодорхойлчихно. Тийм угаасаа бичихгүй бол гаргаж ирч чадахгүй. Тэгээд сул талаа биччихэд асуудлуудаа биччихэд яадаг вэ гэхлээр асуудал бүр дээр тохирох одоо тэ гаргалгаануудыг ард нь бичих хэрэгтэй. Гаргалгаа биччихэж тэр одоо бүрэн дуусна гэсэн үг. Тэгэхгүй аа би нэг ийм сул талтай хүн шүү гэд орхичих юм бол ер нь бол ямар нэг үр дүн гарахгүй гэсэн үг. Тэгээд одоо жишээлбэл ямар нэгэн сорилт юм уу ингээ өгөхөд бид нарын давуу тал сул тал их гардаг. Тэгээд бит хоёр болохоор сургалтын дээрээ юуг илүү их ярддаг вэ гэхэлээр сул талын сөрөг талын их ярддаг. Тэгээд нөгөө хүн сөрөг талаа сонсчороо яадаг вэ гэхэлээр нөгөө сэтгэлд нь үлтчихдэг гинэ. Би ч юм бас нэг ийм жоохон муу юм шүү дээ. Тэгээд нөгөө юм хийх гингүүт нөгөө сөрөг тал нь гарч ирэх гээдэг. Тэгэнгүүт аа би нэг ийм юм бодоодсэн шүү дээ гингүүтээ үлтэл гаргаж эхэлдэг гэж байгаа юм. Саяны асуултуудыг хүн ер нь хэдэн наснаас эхлээд өөрөөсөө асуух ёстой вэ? Хэдэн наснаас ер нь өөрийгөө хайгаал би чинь хэн бэлээ? Би юунд дуртай байлээ гэж ухамсартайгаар бодож эхэлдэг юм байна. Яг одоо тийм одоо ухамсарлсан үеигч би асаа мэдгэвгүй л юм л да. Гэхдээ өсвөр наснаасаа ахуулаад угаасаа хүүхдүүд одоо сүүлийн үед ажиглагч юм л да. Саяхан ингээд мэрэгжил сонголтын одоо сургалт хийсэн. Энэ үед ингээд ихэнх нь л би юу хийхээ мэдэхгүй байна. Би юунд дуртайгаа мэдэхгүй байна гэд ирж байгаа хэрэг. Тэгээ хүүхдүүд яг нэг 11 12 таар ингээ хүүхдүүд яг тэр үед ирэх үедээ одоо өөрт нь ямар нэгэн асуудал тулгарах үед л бодож эхэлдэг. Тийм. Тэгэхээр тэр бодож эхлэх хугацаа хүн болгоны хувьд өөр өөр. Магадгүй хүн 40 нас хүрчээд би өрөн хий юм бэ гэд бодож эхэлж болно тий. Ирчүүд ялангуяа магадгүй тийм ээ. Дөнгөж 18-тай хэрнээ өөрийгөө маш сайн олцсон, мэдсэн залуучууд байна. Эсвэргээрээ өөрийгөө тоодохгүй хүмүүс байна. Тэгэхээр энэ бол насны хувьд гэхээсээ илүү амьдрал тулгарч байгаа тэр одоо уналт бослтын үе хаана байгаа вэ гэдэг гэдгээсээ шалтгаалаад хүн болгонд өөр өөр ирдэг гэж би бас боддог. Би одоо жишээ нь 4-тэй, 8-тэй, 11-тэй, 3 хүүхэдтэй. Тэгээ би очиод ингээд саяны асуултуудыг асууя гэж бодож ин л та. Тэгээ хідэн насны хүүхдээсээ ер нь за өөрөө нөгөөдөл маань ухамсартайгаар бодож эхлэх байлаа ч гэсэн аав ээж нар бас нэг чиглүүлэх ёстой байх тий. Хүүхдийнхээ дуртай юмыг нь олох ч юм уу, зан чанарыг нь олох. Ер нь тэгэхээр аав ээж нарын хувьд хідэн настайгаас нь хүүхдтэйгээ ярилцаж ин янз бүрийн асуултуудыг асууж өөрийгөө олохт нь туслах уу? За одоо нөгөө нэг би сая хэлжсэн шүү дээ нөгөө хүүхдийн гал гэж байдаг гэдэг. Тэгээ тэр маань одоо 2-оос 18 сараас нэг 3 нас хүртэл одоо нөгөө бүхсэн дээр нэрдэг.
Тэгээ нөгөө нэг хүүхдийг нөгөө крошофон дээр нь суулгаж сурах гал ингээл үтс тарддаг шүү дээ тий. Тэгээ тэр үед яадаг вэ гэхлээр тэр үед нь загнах юм бол өөртөө ихтгэлгүй хөт болдог. А эсвэргээрээ тэр үед нэвтээхээ аргалаа зүгээр одоо суулгаж сурах юм бол маш өөртөө ихтгэлтэй хөт одоо гарч ирдэг. За тэгээ тэр мээн дахиад явж агаад 5-6 насны дээр очиод эсрэг хүстэн дээр төвлөрч эхэлдэг. Яадаг вэ гэхлээр ээжигээ хараад ээж гой нөгөө эмхтэй хөтөл тэ нүрэ бодож ингээд будаад эхэлдэг. Тэгснээ аавыгаа ээждэг булаацалтж эхэлдэг. Аав ээж хоёр яагаад вэ? Би тэгэхээр аавынхаа анхаарлыг татах хэрэгтэй гэдэг. Тэгээ энэ үед наав ээж нь хоёлаа ингээд нөгөө ямар хөстөө хөтөл ингээд хоёлаа амарсаа ойр байх хэрэгтэй гэж аахгүй. Аа тэгээ тэрний дараа болохоор 7-оос дээш настай үед нь болохоор хүүхдийн одоо тэр гал гэдэг зүйл нь байхгүй болчихдг. Нөгөө нэгдүгээр ингээд ороод эхлэнгүүт нь байхгүй болчихдг. Тэгээ байхгүй болонгүй юу болдог вэ гэхлээр нөгөө сурах гад те бүх юм нь ийм сонин. Тэгэхээр энэ үеэс эхлээд ер нь бол маш сайн анхаарлыг тавьж эхлэх хэрэгтэй. Тэгээд нөгөө гал маань хизээ гарч ирдэг гэхлээр 12 наснд хүрээд гараад эхэлдэг. Тэгээд гарч эхлэнгүүт жинхэнэ одоо нөгөө нэг ийм бэлгийн одоо нөгөө юу байна те эсрэг хүстэн охтууд таалагдаж эхэлнэ, хөвгүүд таалагдаж эхэлнэ, хөөрхөн харагдаж эхэлнэ гэл. Одоо манай 13 настай дүү найз охинт олцсон гэж явж байгаа чишээний. Тэгэл ингээл гайхаал инэ төрэл энэ мэдчихтэн. Тэгэхээр хүүхдээ яг тэр 6-аас 7 насны хооронд нь яг ойр байгаад ойр байх гэхээс илүү анхаарал тавих. Бид нар ихэнхдээ нөгөө нэг нэгдүгээр ангид орсон. Одоо хичээлээ хий, тоогоо бод, үсгээсүр, үсэг сурж гинөө гэд ингээд байдаг. Тэгхгүйгээр энэ үсэгний юу сонирхолтой байна гэд илүү сонирхолтой талаас нь асуугаад ярилцах юм бол хүүхэд илүү ингээд их нэгтдэг. Тэ тэр юмдаа хийж байгаа юмдаа ч гэсэн ингээд амар туртаал нь. За тэгвэл өөрийгөө яг 100% олцсон хүн гэж юу байдаг юм бэ? Би бол ийм юм дуртай, ийм юм дургүй. Миний машин ч гэдэг юм уу те би юмдаа илүү авиас чадвартай ингээд 100% өөрийгөө таньсан хүн гэж юу байх вэ? За миний бодлоор бол би байхгүй л гэж хэлнэ. Ямар нэгэн ингээд эрдэмтдийн за өөрийгөө 100% олцсон хүн бол тийм юм аа гэд ингээд хэлсэн юм байхгүй те. А одоо ингээд янз бүрийн миний хэлсэн саяны хэлсэн зөндөө олон тестүүд ээ. Тэрийг хүмүүс ингээд сонсчдаг, зарим нь бол мартаад за гэл ингээл орчихдаг. Зарим нь тэрийг байнга бодоод өөр төрөө ямар нэгэн ахиц гаргахыг одоо хичээгээд явж идэг гэх мэтчлэн ингээд нэг юм өөр өөр хүн болгоны хандж байгаа хандлага нь одоо миний сул тал бол одоо тий би бол хүмүүстэй тэгэж юм тотн харилцаж чаддаггүй гэдэг одоо хүмүүс байна. Тэгэнгүүт тэд нар яадаг вэ гэхэлэр заримдаа одоо надад хамгийн ойрны инграм л энэ л та. Инграм ингээд сурчаад би бол угаасаа хүчтэй хүн. Тэгэхээр нэх ингээд хүнийг ойлгоод байх шаардлага байхгүй гэд ингэж байгаа маань буруугаар ашиглаж байгаа гэсэн үг. Өөрийгөө мэдчихэд тэ буруу ашиглаж байна. Тэгсэн хэрнээ би ийм хүнтэй харилцаж чаддгүй хүн. Тэгэхээр би одоо харилцаж чадахын төлөө хичээе. Хэцүү байсан ч хамаагүй энэ хүнтэй одоо ярилцъя. Тэ энэ хүнийг ойлгох гэж хичээе. Гэх юм бол энэ маань өөрийгөө таньчаад энийг илүү сайн болгохын тулд өөр дээрээ ажиллаж байгаа хүн. Тэгэхээр өөрийгөө бүрэн таньсан гэхээс илүү өөр дээрээ байн ажилдаг тэр хүнийг л бүрэн таньсан гэж тодорхойлбол болох байх, арай төгөх байх. Тэгэхээр ерөөсөө өөрийгөө таньна гэдэг чинь насан туршийн процесс биш үү тийм хүн ер нь дандаа л үе үе саяны 3 асуулт их юм уу нэг асуудал толгорохд өөрөөсөө асуучдаг тийм. Гэхдээ энэ 3 асуултанд хариулж байгаа хариулт ямар ч цаг үед дандаа ижилхэн байх уу? Ер нь аль ижилхэн байх шүү. Одоо жишээлбэл энд ингээд 81 асуулт байна тийм. Энэ 81 асуулттай тестийг магадгүй та 10 жилийн дараа өгөхөд яг л таны тэр номер гоцоогоо л гарч идэхтэй адилхан. Тэгэхээр нөгөө сая өөрийгөө өөрчлөх дээр ажиллана гэд өөрчлөгдөөд байгаа ч гэсэн хариун ижилхэн гараад хараа ер нь өөрчлөгдөх хэрэг байна уу? Бага. Энд чинь ингээд өөрийнхөө зам чанарыг төлөвшүүлж байгаа байхгүй юу? Хариу ижил гарч яагаад гарч ийнэ гэхлээр угаасаа нөгөө нэг таны амьдралд хандж байгаа тэр хандлага гэдэг зүйл байгаа тийм ээ. Энэ маань угаасаа энэ хариуг маань ижилхэн гаргаад байгаа. 50-та хүмүүс манай сургалтанд ирдэг, 60-та хүмүүс ирдэг. Энэ үед ч гэсэн хариу ингээд гардаг. Гэхдээ тэр хүнийг одоо гаднаас нь харахаар яг л нэг тийм өөр хүн шиг, өөр номер юм шиг. Тэгэхээр та яг энэ мөн үү гэдээ ингээд асуухаар оо өстө залуудаа бол тэ будаа олгодог байла, ингээд байла гэх яг тэр зам чанар хэлж байгаа хэрэг. Тэгэхээр хүн нөгөө төлөвшөж ийн л гэсэн үг. Зам чанарыг одоо төлөвшүүлэх нь л одоо хамгийн чухал. Гэхдээ яг нөгөө бид нарын төрлөх зам чанар маань бол устдахгүй. Гэхдээ төлөвшөл бол явагдаж байна.
Одоо бид нэр зан чанарыг нэг 2 хуваагаад идэх сайн зам муу зан. За одоо муу гэдэгт юуг оруулдаг их тийм сөрөгч юм уу юмыг дандаа шүүмжилдэг, бусдын өөг хардаг. Гэх мэтчлэн би ийм төрлөх зан чанартай байвал энийг өөрчлөх боломжтой юу? Одоо 6-гийн тоон дээр байж байгаа 8-ын тоон руу өсөрөх үү? Аа өсөрөхгүй. Гэхдээ та тэр 8-ыг одоо ашиглаж сурна гэсэн үг. Одоо 8 тал жишээлбэл та 6 одоо эргэлзээтэй хаад 8-ын сайн чанаа нь хүчтэй байхгүй. Тэгэхээр би энэ эргэлзээг хүчээр солие, өөртөө ихтгэлтэй болие гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ энэ гэхдээ ингээл шууд дайвшиг өөртөө ихтгэлтэй болие гэх юм бол улам стресс агнал та. Харин эсвэргээрээ ямар нэгэн асуудалд яаж хандж ийн энэ үедээ те би яах вэ гэдээ нөгөө бодох тэр одоо бодох моментийг өөртөө өгч чадах юм бол асуудал маань арай илүү өөрөөр арай илүү эргээр хандж эхэлнэ л гэсэн үг. Өөрийгөө таних аяллалыг бид хоёр сая насан турших гэдээ ярьлаа шүү дээ. Хамгийн чухал хэсэг нь яг түрүүний тэр нөгөө мэрэгч сонголтын үе дээр бас өөрийгөө их таньсан байвал насан туршихаа зөв мэрэгчлэг сонгох юм болов уу гэж тийм. Тэгэхээр мэрэгчл сонгох гэж байгаа хүүхэдтэй эцэг эхчүүдэд ер нь юу гэж зөвлөдөг вэ? Аха. Хүүхдтэй хаан туртай юмыг л айгүй сайн асуу. Хүүхдтэйгээ амар сайн хилэн далангүй ярилц. Эцэг эхчүүд ингээл нөгөө өөрийнхөө үзэл бодлыг тулах гэдэг. Тэгээд одоо ингээл орчин үед маш олон зүйлсүүд хөгжсөн мэт тий. Ямар ч тестийг өгсөн тэр хүүхэд ямар мэрэгчл сонгол одоо энэ хүнд илүү таарах вэ гэдгийг хүртэл ингээд гаргаад ирчдэг болсон. Бүх тестүүд одоо тийм болсон. Тийм учраас эхлээд хүүхдийнхаа юунд дуртай вэ? Юуг хайрладаг вэ? Эцэгчүүд нэг юм ажиглах анализ хийх цагийг бас өөрсдөндөө гаргах хэрэгтэй юм болов гэж боддог. Одоо ажил гэж гар авчихдаг шүү дээ. Тэ нэг өсвөр насны хүүхэд нь хаагаар юу хийж байгааг мэддэггүй, юунд дуртайг мэддэггүй, ямар найзтайг нь мэддэггүй гэх мэтчлэн. Тийм учраас эхлээд одоо тэр хүүхдээ юу хүсэж байгаа гэдгийг нь тэгэд юу хүсэж байгаа вэ гэдгийг нь хүүхд заримдаа өөрөөч мэдэхгүй байж байгаа. Тийм учраас ян зүрийн зүйлсүүдэд дагаас нь ингээд явуулаад бүжиг гэдэг чинь юм байд юм байна. Тэ энэ төгөлтөр хор гэдэг одоо хөгжим чинь юм байд юм байна гэд амтлуулаад бүр ингээд үзэх юм уу? Хамт ингээд яваа жүжиг үздэг ч юм уу те. Ингээд бүх юмыг ингээд нэг юм мэдрүүлэх хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгээ би одоо ингээд хүүгээ би ингээд бүх юмыг л ингээд хүүдээ амсуулж үзүүлэн дээ. Тэгээ эндээс харин нэг юм гарч ирэх хэрэгтэй гэж би бол ингээд дотроо боддог. Тийм тэгэхээр эцэг эхчүүд маань ч гэсэн яг тийм зүйлийг нэг хараад үзээсэ, бодоод үзээсэ гэж аягүй хүсдэг. Одоо англи хэлэл чамд хэрэгтэй. Чи ирээдүйн иргэн төгөлдөр хоорон сайн сурах хэрэгтэй гэж тулгах биш байх нь шүү дээ, тийм. Бүх зүйлийг явуулаад хүүхэд өөрөө сонголтоо хийх нь байна. Эцсийнхээ сонголтыг. Аха. Бидний ингээ хүүхэдтэй холбогдоод ярьсан чинь түрүүн бага насны одоо шарах гэж зүйлийг түрүүн хоёлаа ярьсан, тийм. Магадгүй хүүхэдтэй муу мухаг хүсдэг аав ээж гэж хизээч байхгүй хэрнээ тодорхой хэмжээний нэг юм бидний тарихын санах байнд юм дурсамж үлдээсэн тэр нь ингээд өөрсдөө ч мэдээгүй бидний амьдрал нөлөөлөд явж байгаа гэдэг. Тэгэхээр би өнөөдөр жишээ нь ямар нэг үйл явдалд гаргаж байгаа миний хариу үйлдэл бол дандаа тэр одоо бага наснаас надад үлдсэн дурсамжтай ингэж дандаа ингэж холбогддог байх нь шүү дээ. Тэгэхээр би өөрийгөө өөрчлөе, өөрийнхөө чиг хандлага одоо юмд хандж байгаа хандлагаа өөрчлөе гэвэл тэр одоо өөрийнхөө бага нас руу эргэж очиж тэр тэнд байгаа тэр алдааг засах хэрэгтэй гэсэн үг үү? Яг бас зарим хүмүүсийн хувьд маш том шарах үлдсэн байх боломжтой. Зарим хүмүүс зүгээр л аав ээж нь ажилдаа гараад явчихдаг нь 6 номерыг үүсгэсэн байх боломжтой байхгүй. Тэгэхээр энэ нь бас шал өөр. Гэхдээ хүн үнэхээр өөрийгөө тань мэдээ гэж байгаа бол мэдээж тэр бага насны гэмтлүүд юу вэ гэдгийг бас бодох хэрэгтэй. Хүн өөрөө бодоод олчих уу тэрийг? Ухах хэрэгтэй. Өөрийгөө ухсан дээр тэгхгүйгээр одоо хүн ярих үедээ илүү их дотроо идгэрч идэг гэж байгаа байхгүй. Тэгээм нэг сэтгэлзүйч нар аягүй сонсдог хүнийг яриулдаг те. Тэгээд хүн ярьж явах үедээ нөгөө нэг өөрийнхөө юунд дээр болохгүйсныг мэддэг, юу асуудалтайсныг өөрөө ингэ олоод эхэлдэг. Тэм учраас өөртөөгөө л ерөөсөө ярилцах хэрэгтэй хамгийн дөрөнд. Тэгээд тэр шархууд магадгүй том бах юм бол мэдээж тэрийг имчлэх гэж ямар нэгэн арга замуудыг одоо хайхын зүйтэй мэдээж тэр сэтгэлзүйч нар эсвэл сэтгэлзүйч нарын л одоо тусламж бас мэдээж хэрэгтэй болж байна те. Эсвэргээрээ бас нэг юм сонсдог сайн найзууд байдаг шүү дээ. Тим найзуудтайгаа ярилцдаг ч юм уу. Зүгээр сонсгол.
сонсголт хүн хэрэгтэй гэсэн. Тэгэхгүй эргээд зөвлөх юм бол тэрэн дээр нөгөө нэг юм өөртөө тохирсон дэр зөвлөмжийг угаасаа авчиж чадахгүй. Тийм болохоор шарах байх юм бол эдгэх хэрэгтэй. Гэхдээ тэр гимтлүүд бол юунаас ч болсон байж болно. Яаж ч ямар ч одоо төрлөөр гимтэл авсан. Одоо магадгүй 5 номерын хүүхэд аав ээж нь одоо юу гэв өвчтэй ч юм уу те. Тэгэл өөрөө би даагад өгснөөс болоод эсвэл зүгээр л аав ээж нь байдаггүй би дааж өгснөөс болоод гэх мэтчлэн. Тэгээд би асрамжийн газрын хүүхдүүддээ ийм тест бүглөөд ингээд хичээл орсон. Тэгээд тэгсэн чинь өрөөсөө тэнд дандаа тарих төвт хүүхдүүдсэн. 5 6 7 номер хүүхдүүдсэн. Тэгээд ингээд тэр үедээ яагаад ингэж юм гэдэг ингээд бодоод утсан чинь тэр хүүхдүүд мэдээж нөө сэтгэл төвтэй хүүхдүүд шиг тэрүүлж байгаагүй хайрлуулж байгаагүй эсэргээрээ дандаа нөө өөрийнхөө аюулгүй байдлыг хангасан ийм хүүхдүүд байсан байхгүй. Гэхдээ мэдчлэн авч байгаа зүйлүүд байна. Өөр өөр байгаа. Өөрийгөө тодорхойлчлоо. Одоо энеграм тест дээр тодорхойлчлоо. Ямар ч тест дээр байж болно. Янз бүрийн асуултаар тодорхойлцсны дараа хамгийн түрүүнд хийх алхам юу вэ? Үлдэл. Тийм. Хүмүүс сурчаад үлдээчдэг. Эсвэл аа за за би юм дээ гэдэг ингээд. Аа эсвэл оо би чинь гоё хүн биш дээ ч гэдэг юм уу тий. Эсвэл би өөртөө муу хүн юм аа гэж ингэж боддог байхгүй. Тэгээд одоо бид нар угаасаа алхам тутамдаа л нөгөө сонголтыг хийж байгаа шүү дээ тий. Энэ сонголтын дээр миний зан чанар яаж нөлөөлж байгааг гэдгийг харах хэрэгтэй. Тэгээд хоёрдоор тэх юм бол эргэн тойрныхныг ойлгож эхлэх. Тэгээд одоо янз бүрийн тест бүглэх үедээ хүмүүс давхар одоо энэ хүн маань ямар вэ гэдгийг бас айгүй их бодож эхэлдэг. Би анх жишээлбэл инграмыг сурахтаа миний нөхөр түгэл одоо ямар зан чанартай бол гэж ямар бодож эхэлсэн байхгүй. Тэгэл за одоо нөхөр маань хит юм бол ямар юм бол гэж ингээл ингээл өөрөө тодорхойлох гал үзээд штэ. Тэгэл за нэг иймэрхүү хүчтэй юм биш үү, иймэрхүү юм биш үү, шулуух хилчтэй юм биш үү гэд. Тэгээ ингэж хагаад тэр хүнтэй яаж харьцах вэ гэдгээ бас ингээд амар им залтайх хэрэгтэй. Тийм. Тэгэхээр эхлээд өөрийгөө олчж байгаа юм чинь дараанд нь тэр үйлдэл гарах үед угаасаа эргэн тойрны хүмүүст нөлөөлж эхэлдэг. Тэр нөлөөлөл юу, яаж одоо нөлөөлөх вэ гэдгийг одоо бид нар сонгон чухалчилж байгаа юм. Тэгэхээр хамгийн түрүүнд л үйлдэл хийх хэрэгтэй. Тэгэхээр өөрийгөө олсны давуу тал бол маш их байна шүү дээ. Тийм. Хамгийн эхэнд гарч ирж байгаа одоо том давуу тал бол нөлөөлж эхэлэх нь зөв үү? Тийм. Одоо ажлын байран дээр жишээлбэл тийм яг ингээд зарим хүмүүс жишээлбэл нууцлалтай одоо газрууд зөвхөн ажилчдаа мэдхийн тулд авдаг бол сүүлийн үед зүгээр л компаниуд бүгд бибиний мэдхийн тулд одоо сургалт авч байгаа хэрэг. Тэгээ ингээд бүгд бибиний мэдчихээр аа энэ маань асуудалд аягүй зарчимтай байдаг цаг байрдаг. Тэгэхээр энэ хүнтэй яг л ёс зарчимтай ярих хэрэгтэй юм байна. Аа энэ маань аягүй их хэрэгцээд байдаг. Тэгэхээр бүх ажлыг маш тодорхой өгөх хэрэгтэй юм байна. Гэх мэтчлэн нөгөө хинтээ яаж харьцах вэ гэдгийг хүртэл ингээд амар сайн мэдэж эхэлдэг. Тэгэхээр өөрийгөө эхлээд олчж байгаа юм чинь би ийм шүү гэдгийг бас нөгөө эргэн тойрныхоо хүмүүст илэрхийлэх хэрэгтэй. Би ч угаасаа ийм асуудалтай шүү. Тэм учраас те надад жоох юм харилцагтай хандаарэ гэдэг ингээ хэлчих юм бол нөгөө хүмүүс маань нэрэ тгсэн штэ гэдэг ингээд өөртөө мэдхгүй ч гэсэн энэ хүн өөрийгөө ингэж илэрхийлж штэ. Тэгэхээр яг л тэрүүгээр нь хандах хэрэгтэй гэдэг. Ямар ч тэнэг хүний одоо толгоонд ингээ суучдаг. Бүх хүн өөрийгөө олчлаа гэж бодъё л да. За нэг байгууллагын 10 хүн аруулаа өөрийгөө олчлоо. Би ийм шүү, ийм шүү, ийм шүү гэдээ өөрийнхөө л юмыг яриад бусдын одоо үгийг сонсохгүй байгаад хахаар энд нэг тийм үл ойлголцол асуудал үүсэх юм шүү. Иргэд би бол одоо бодохдоо нийгэмд заавал нэг нь их өөрийгөө олцсон, нэг нь арай олоогүй тэр нь ингээд бусдтай яад гэмдээ тэг хүлээцтэй ханддаг юм ийм байж ийм нэг тэнцвэртэй ахын болов гэж бодож байна. Нөгөө нэг сайн зэрэг нөгөө нэг буруу ашигладаг гэдэг тийм. Магадгүй бүгд яг тэгэ тэлвэл угаасаа асуудал гарч эхэлнэ л дээ. Тэгэхээр өөрийгөө олчж байгаа юм чинь дараагийнхаа нөгөө нэг хүнийг одоо хайх гэдэг шүү дээ. Миний ажиллаж байгаа хүмүүс ямар вэ? Нөхөр ямар вэ? Эхнэр ямар вэ гэд тэ. Тэгэнгүүт аа за за миний одоо угаасаа би ийм асуудалтай гэд давхар бас өөрийгөө тэр асуудлуудаа мэдж байгаа учраас тэрийгэ одоо ямар нэгэн асуудал ирэх үед гаргаж ирэхгүй байх. Эсвэл арай өөрөөр шийдвэрлэх, зөвлөнөөр шийдвэрлэх гэх мэтчлэн бас нөгөө өөрөөс гарах тэр золиосууд байна л да. Золиосуудыг гарахгүй бол угаасаа ямар нэгэн үр дүн гарахгүй. Тийм. Өөрийгөө олсон гэдгээ яаж мэдхүү? Өөрийгөө олсон гэдгээ юу? За тэгэл хамгийн түрүүнд амьдралд гарч байгаа өөрчлөлтүүд юм болоо да. Магадгүй ингээд би айгүй энеграм судлаал, зан чанар судлаал, тэ хүнийг судлаал
байгаа хэрнээ өөрийгөө олоогүй, өөрийнхөө зан чанарт ямар нэгэн твшил гараагүй байх юм бол энэ бол асуудал шүү дээ, тий. Би одоо хэнд юугаа заанаа, юугаа одоо коуч хийж одоо тасгалжуулнаач гэдэг юм уу. Тийм учраас олсон гэдгээ мэдэх үе гэхээсээ илүү байнга ажиллаж явах энэ үе маань л тэр олсон гэдгийг маань арай илүү тодорхойлох бах. Тэгэхгүй би олцсон гэд ингээд зогсчих юм бол бас арай тийм өрөөсгөл ойлголт. А харин эсвэргээрээ би сул тал дээр ажиллаж байгаа шүү гэдэг дээр очивол харин арай илүү дээр ах гэж бодож байна. Тийм. Сая угаасаа хэлцэртэй ойлаа. Насан турши аялал байгаа гэд. Тэгэхээр би хичээгээд байхад ч гэсэн магадгүй гинтийн зүйл дээр би яг л нөгөө өөрийнхөө төрөлх зам чанараар хариултлал үзүүлэх үе гарч ирэх байхгүй юу. Тэгэхээр тэрийг дахиад яаж аа би нэрээ энэ асуудлаа гаргачлаа шүү гэдээ дараанд нь анализ хийж боддог. Одоо би одоо миний зам чанар жишээлбэл одоо нөгөө хүнд уучлаарай гэж хэлж чаддаггүй хүнд одоо бүрэн сэтгэлээ нээдэггүй зам чанар. Тэгвэл аа би өнөөдөр те энэ хамт ажиллаж байгаа хүндээ сэтгэлээ нээсэнгүй шүү. Тэгэхээр би баярлаа гэд хэлчихье. Яаж илэрхийлэх үү гэд нэг талаараа өвдөл төгтөг. Гэхдээ нөгөө талаараа илүү төлөвшүүлж идэг. Эмэгтэйчүүд нэг тийм хаврын тэнгэр шиг байдаг шүү дээ. Одоо жишээ нь би өнөөдөр өөрийгөө ингээл яг олцсон юм шиг сэтгэл төрдөг те. Хүүхдээ ч ойлгоол, нөхрөө ч ойлгоол, өөрийгөө ч ойлгоол, дуртай зүйлээ ч ойлгоол. Гэтэл яг маргааш энэ бүхэн эсэргээрээ болдог. Яагт ойлгохгүй, бүх юм ойлгомжгүй, бөгөөд би өөрөө ч ойлгомжгүй. Энэ тохиолдол ер нь хэр эрүүл үйлдэл вэ? Ингэсэн тохиолдолд эргээд л одоо нөгөө өөрийгөө олох аяллаа эхнээс нь эхлэх үү? Үгүй. Аа би саяхан яг ийм асуудалтай тулгарсан. Тэгэл Тэгээ би нөгөө нэг би яхаара стресстдэг вэ гэдгийг ингээд мэддэг. Стресст хэрэг би ямар үйлдэл гаргадаг вэ гэдгийг мэдчихэв. Тэг би ингээд нөгөө айгүй тийм нөгөө хөдөлгөөнтэй юм багхгүй. Тэг би стрессдгээр яадаг вэ гэхэлэр би юм сулбар шууд ингээд цухтдаг, хайж явдаг, унтдаг болчихдог. Өмнө нь болохоор мэдтгүй байхдаа яажсэн бэ гэхэлэр аа би жоохон ядраад байна шүү гэм стресстэй байгаа тэргийг мэдтгүй ядраад байна шүү гэж бодоод утдаг. Аа тэгсэн чинь үгүй эсвэл. Тэг би ингээд саяхан яг ингээд амар юм хүнд байдалд орж байгаа байхгүй. Тэгсэн чинь ингээд миний ингээд гар хөдлөхгүй, хөл хөдлөхгүй, би ингээд бие хөдлөхгүй эсвэл юу ч хийж чадахгүй ингээд. Тэр би ингээ гайхаад ингээ аа би стресстсэн байна. Тэгэхээр би одоо яаж тайлах вэ гэд ингээ ихэлсэн байхгүй. Тэгэхээр хүн болгоны хувьд стресстж байгаа дүр төрхөө дондоо байдаг. Зарим хүн хитрхийн хөтөлгөөнтэй, хитрхийн баяр хөөртэй болдог ч юм уу, тэ. Зарим хитрхийн ууртай болдог гэх мэтчлээ өөр өөр байгаа. Тэгэхээр энийгээ бас олох хэрэгтэй. Би стресстгэрээ яг ямар үйлдэл гаргаж ийн вэ? Ямар үед стресстж байна вэ, тэ. Тэгээд дараанд нь өөрийнхөө стресс тайлах аргыг бас олох хэрэгтэй. Би яхаар стресс тайлдаг вэ? Магадгүй зарим зан чанартай хүмүүсийн хувьд ууланд гарах, амрах, фитнес хийх нь одоо бүр амьдралаас нь салахын аргагүй тийм зүйл байдаг. Тэгжээч стрессгүй амьдардаг. Зарим хүмүүсийн хувьд гэх юм бол тэрийг хийх юм бол эсрэгээрээ улам стресст нь тий гоё кино мэнэ үзээ, дуу муу сонсох юм бол одоо стресс тайлагддаг гэх мэтчлэн өөр өөр. Тэгэхээр энийг бас бид нар тодорхойлоод олчих хэрэгтэй. Тэгэхээр энийг бол дахиад л бас өөртөндөө л ярилцаж өөрийгөө ухах хэрэгтэй. Тийм. Өөрийгөө ухах нь өөртөө ажиллана гэдэг нэг тийм өөртөө блок цаг гаргахыг хэлж байна тий. Одоо гэр орондоо хөнгөө яг гоё тав тухтай орчиндөө байж байгаа л ингээл бясалгал одоо энэ өөртөө ажиллаж өөрийгөө танихын бас нэг төрлийн хэлбэр мөн үү? Яг уу бас л хүн хүнээсээ шалтгаалж аргал юм. Тийм. Бас л яг энэ 900 зам чанар дотор маань бясалгал хийхээрээ илүү тайвширдаг, илүү өөртөө ярилцдаг хүмүүс байдаг бол эсвэргээрээ бясалгал хийгээд эхлэх юм бол улам одоо замбраагүй болж эхэлдэг хүмүүс байгаа. Тийм. Тэгэхээр хүн болгоно нөгөө ижил гэдэг энэ ойлголтыг шууд авч хаях хэрэгтэй, эвдэх хэрэгтэй. Харин энэ хүн яахаара стресстдیں, би яахаара стресстдیں, тэгвэл бит хоёр яагаад хоорондоо тий асуудал гараад байна гэдгийг ойлгочих хэрэгтэй. Тэгээ одоо би ганцаараа байхдаа стрессээ тайлдаг. Өглөө ихт одоо нэг 5 ав 6 мурга гэж босоод 2 цагийг гоё өөртөө зарцуулаад тэгээ юм хумж бичиж тэмдэглээд ингэхээрээ стресс тайлагдчихдаг. Тэгээ тэр өдөр бол айгүй цоглог ирчихвчтэй. Аа тэгвэл манай нөхөр болохоор тэгээд өглөөрт босгоос уулгах юм бол нөхөдч ч бүр стресстэй тэлнэ. Аа харин эсвэргээр нь фитнес руу явуулаад ч юм уу те пациент явуулчих юм бол стресс нь тайлагддаг. Тийм. Тэгэхээр хүн болгоных өөр аа. Тэгэхээр тэрийг олох нь л одоо чухал л жаад байгаа. Заавал ганцаараа одоо уусан даяанчлагтай чухал биш байх нь шүү дээ тий. Яг аль газраас ямар газраас тэр тайвшрал өөрийгөө олж байгаагаа олох хэрэгтэй байна.
Бид нийгмийн амьтад 7 наснаас эхлэл ер нийгмийн амьтан болчихлоо шүү дээ. Нөгөө сургуульд яваад л тэг хүүхэд наснаасаа. Тэгэхээр дандаа нэг тийм нийгмээс бидэнд өгж байгаа тэр хүлээлтэд нийцэх гэж ер нь одоо өнөөдрийн амьдрал өрнөд байнал та ихэнх тохиолдолд. А гэтэл бид нөгөө талаас эсрэгцүүлж тавиад байгаа нь би чи ийм хүн шүү дээ. Би чи ийм юм дуртай шүү дээ гэд ингээд өөрийгөө хүлэн зөвшөөрүүлэх гээд байна тий. Тэгэхээр ерөөс нь нийгмийн хүлээлтийг огт тоохгүйгээр бусдын бодлыг огт харгалзахгүйгээр зөвхөн одоо өөрийнхөө би л энэ хүн шүү дээ гэж ер нь амьдрах боломжтой юу? Тий. Хэрвээ яг тийм одоо нөхцөл байдал би л ийм хүн шүү дээ гэж бодож байгаа бол та өөрийнхөө юу хийх дуртай вэ гэдгийг олцсон, өөрийгөө олж гинөө, тэгээ өөрийгөө таньж мэдчих эхэлж гинэ гэсэн үг. Тэгээд манай одоо сургалтанд сурж байгаа хүмүүс дундаас насаараа дургүй ажиллаа хийцэн хүмүүс шийдвэр гаргаад эхнээсээ за би сая ажилласаа гарчлаа гэдээ ингээд ирж байгаа хэрэг. Тэгээ би одоо ажилласаа гарсан учраас одоо надад тохирох ажлыг би хайж эхэлнэ гэв. Тэгээ ингээд энэ их дотор ч тийм нэг зам чанартал гэхэл ингээд 20-30 мэрэгчл байгаа штеп. Тэгвэл энэ 20-30 мэрэгчлээс бас дахиад яаж ингээд дуртай амаа тодорхойлох вэ гэх юм бол дахиад нөгөө бас ийм төрөлхийн өвөгдөл тий одоо нөгөө ДНР удамшчихсан дуртай тэр юмтай чи алин тохирч ингээд дахиад 30-40 мэрэгчл дундаас дахиж ухаад энэ бүгдийг ингээд илүү ингэж өөрлөөгээд төвлөрүүлээд юуг нь хийвэл би насан туршдаа аз жаргалтаар энийг хийж чадчих, болж юм гэд ингэ эхэлдэг гэсэн. Тэгээд одоо 6-8-р үед жишээлбэл стресс тайлахдаа ийм талархал бич гэдэг байхгүй юу? Хүнд одоо талархаж чаддаггүй, нэ хэлж чаддаггүй, уран дотроо талархаад идэг. Талархал бич гэдэг. Тэгээ бас ямар нэг юм бичвэл бас их зүгээр гэдэг. Тэгэнгүүт нөгөө 6-8-р юмс ихэнх нь нөгөө бичих дурггүй байдаг гинэ. Тэгээ тийм болохоор би нэг хүнтэй таарч ясан тэр ихч маань болохоор ийм өөрөө ийм өгүүлэлэг шиг юм ингээ бичдэг гинэ. Тэгээ мэдээ зүйтэй янз бүрийн ингээ юм бичдэг. Тэгсэн чинь өөрөө ч мэдхгүйгээр тэрүүгээр стрессээ тайлаад яваад исэн гэж байгаа юм. Тийм тэгээд аа тэгвэл энэ миний стресс тайлах арга байсан юм байна аа гэд ингээ олж олоод идэг. Тийм. Хичээлгээд ярахаар ерөөсө зөвхөн тест бөглүүлээд хариуг нь хэлээ зөксдөг юм биш үү те тий. Үргэлжлээд одоо тэр хүн энэ ааш зам дээр сул тал дээр яаж ажиллахыг заадаг бахна. Тийм. А одоо би нөгөө тестүүдийг харахаар онлайнаар тестээ бөглөөд шууд өөрөөхдөө тохирсон юмнуудыг ингээ авчдаг юм лээ л дээ. Тэгээд одооноос л ингээ сонирхол бас бүгэлж үзэж юм өөрөө. А энэ манай хувьд гэхээр яг тэгж болно л доо. Ингээл хэд дууц юм шидчихэж болно. Гэхдээ тэгхгүйгээр илүү юм харилцаа үсгэе. Тэгээ нэгсийг чинь сонсчих үедээ хүн аа манай нөхөр чинь тэгвэл 3 юм биш үү? Манай хүүхэд чинь тэгвэл нэг 4 юм биш үү гэд ингээ нэг юм бодоод олчтой. Ер нь бол хүмүүс ингээ олчдаг тэр нөгөө зан чанарын юм юунуудыг үзчих үедээ. Тэгээд аа за багшаа тийм юм шүү гэж штэ. Тэгэхээр одоо яаж харъцах уу гэж ингээ дуусаад хичээл дуусаад араас нь дахиад нэг цаг гарны юм хүмүүстэй ярилцаал ингээл илүү сэтгэл ханамжтай байгаасай. Илүү те өөрийгөө гэхээс илүү эргэн тойрны хавгаач гэсэн олоод мэдчихээсэ гэж хүсдэг учраас яг ингэж нөгөө илүү цаг гаргаж хийдэ. Энэ ер нь тестийг хэн боловсруулч ба одоо жишээ нэг гэдэг тоонд 30 гаруй мэрэгжил багтна гэж бид хоёр сая ярьлаа шүү дээ. Нилээ нарийн шинжлэх ухааны үндсэлтэй тест байх нь шүү дээ. Тий. Одоо яг ингээд үүсэл гарал гэхээс илүүтэйгээр энийг ингээд эртний хаадууд одоо өөрийнхөө те ямар альбтуудыг сонгох уу дараагийн өв залгамжлагч маань ямар байх уу гэдгийг ийм асуулт асуух маягаар одоо ингэж сонгодог байсан юм билээ. Тэгэд энэ маань одоо ийм жирийн одоо энгийн одоо ард иргэдэд ингэж тартаггүй асуултаа үлдээж одоо өв залгамжлуулдаг гэсэн. Тэгэд энэ маань ийм нууц одоо шашнууд бас ингэж хэрэгэлдэг христийн шашин те ингээд ямар ямар зан чанартай хүн юм байдаг вэ гэд бас хэрэгэлдэг байсан юм билээ. Тэгэд энийг Орсын нэг эрдэмтэн гаргаж ирээд тэгээд Европ руу Солонгос руу гэд ингээд тарсан юм түүхтэй байдаг. Яг одоо нарийн те энэ эрдэмтэн энийг цохиосон гэсэн юм байдаггүй. Аа тэгээд энэ маань одоо 21-р зуунд илүү төгөлдөржөөд ерөн ийм зан чанартай хүмүүс яг яадын гэд ингээд хүмүүс дахиад ингээд болчихвол одоо миний Америкас коуч авдаг багш бол 20 жилийн турш яг энэ инеграмыг ингээд коуч хийгээд судалсан юм хүн байдаг. Гэх мэтчлэн тийм хүмүүсийн оролцооч юм нь маш олон хүмүүс энэ тэндээс өөрсдийнхөө бодол санааг илэрхийлэн гэх мэтчлэн. Тэгээд сүүлийн үед нөгөө кино орлогт бас айгүй их орж байгаа. Тийм. Яаж байгаа вэ гэхэлэр одоо Америкийн No Friends гэж сурал өгдөг. Тэр жишээлбэл инеграмаар бүтсэн.
ер нь ингээд нэг юм урт хэмжээний юм одоо кинонууд яадаг вэ гэхэлэр юу яадаг гинэ кино дуусах үедээ баг нөгөө ихний хүнээсээ арай өөр хүн шиг болоод төгсчдөг гинэ тийм учраас тэр байдлыг алдахгүй тулд одоо Моника жишээлбэл 1 номер Чандлер 6 номер Росс 5 номер гэд ингээд өгцөн тийм зан чанар таахгүй үздэг юм бол яг ингээд нөгөө гарч ирдэг зан чанарууд нь тэгээд яг энэ зан чанарынхаа дагуу үйлдэлүүдийг гаргасаар агаад энэ кино минь дуусна гэд одоо бүр ингэсэн байдаг. Энэ тестийг хүн ер нь амьдралдаа ямар давтамжтайгаар ер нь хийж явах ёстой вэ? Өөрөө өөрийгөө олъё гэдэг, өөрөө өөрийгөө таньё гэдэг асуултуудыг ер нь ямар давтамжтайгаар өөрөөсөө асууж явах ёстой вэ? Яг гоо тестийн хувьд бол нэг удаа бүгэлчгэд л өөрийгөө мэдчихнэ. Харин өөрийгөө олъё, таньё гэдэг энэ зүйл харин ер нь их ойр ойрхон өөртөө үз тарж байгаасаа л гэж үсмээр байна. Төрөүний нөгөө даваа тал сул тал гэж баг нэг SWOT шинжилгээ шиг зүйлэл ойр ойрхон хийх нь шүү дээ. Зүг үү? Тийм. Тэгэхгүйгээр нэг юм амьдралдаа бид нар дарагдсан яваад байдаг тий? Энэ ажлыг хийх хэстэй, ингэх хэстэй гэд. Тэгэхээр тогтмол өөртөө цаг гаргах. Тогтмол би хаана ингэж явахдаа илүү дээр байна вэ? Илүү сайхан байна вэ? Тэр нөгөө комфорт зоонд орж агаад магадгүй зарим үед гаргаж ирэх. Зарим үед бүр хүнд нөхцөл байдалд энийгээ дахиад нэг бодох тий? Тэгээ ер нь ингээд заавал бас тэгээд нэг удаа биччихлээ. Тэгвэл энэ дараа байнга бодож байгаасаа гэж хэлмээр байгаа. Тэгээ дөнгөж төрсөн ээжүүдийн хувьд бас энэ их асуудал болдог юм шиг надад санагдсан. Яг л нөгөө гэртээ суудсан тий ингээл хинтэй ч холбогдож чадахгүй. Тэгээд энэ үедээ бас яг ингэж өөрлөөгөө нэг өнгийгөө тараасаа гэж би бас ээж нараас айгүй хүсдэг. Тий. Тэгэхээр ээж хүн ялангуяа өөрийгөө олох нь их чухал эхнэр хүн тий эхнэр хүн өөрийгөө олж чадах юм бол эргээд нөхөртэй харилцах харилцаа, хүүхдтэйгээ харилцах харилцаа, эсэргээрээ бас өөртөөгөө харилцах харилцаа илүү одоо сайжирдаг. Тэгэл би таныг ингээ харж явах та эмэгтэйчүүд рүү ингээ төвлөрсөн болохоор миний зоригтаас ямар гоё нийцэж байна гэж харж ирсэн байхгүй юу? Тийм. Бид нар чи ер нь нэг тийм эрэгтэй хүмүүсийн бас давуу тал юм болоо ер нь өөрийгөө айгүй мэдтсэн байдаг те өөрийнхөө давуу сул талыг эрчүүд бол биднийг бодол илүү сайн мэддэг шүү дээ. Эмэгтэйчүүд маань ингээд бас нөгөө байглаасаа тэрэн дотоо уучраас бид нэр илүү их ирэлхийлдэг бах те тэрийг мэдээ гэж илүү хүсдэг бах гэж бодож байна. Хоёулынгийн саяны тэр нөгөө өөр дээрээ хийх шинжилгээ гэдэг юм өөртөө тавих асуулт тэгээд ер нь улиралт нэг юм уу тавиад байвал болж гинөө эсвэл тухайн хүний амьдралын хэв маягаас хамаарад янз бүрийн асуудал тулгарсан үедээ өөрлөгөө эргэж нэг ер нь өнгийж яах вэ? Яг уйлралт нэг гэхээсээ илүү таны амьдралын онцлог ямар байна вэ гэдгээ бас өөрөө дүгнж харах хэрэгтэй. Хитрхи одоо ажилтай те им замбраагүй байна уу? Тэгвэл илүү ойр ойрхон тайсан зүгээр байна. Эсвэргээрээ тайван одоо миний энэ ажил маань бол байнга л ингээл өөрийгөө харахаас өөр аргагүй болгодог байхгүй юу? Тэгэхээр ингээл байнга энэ тавтамжтай ингээ харж байгаа. Тэгэхээр тийм байна уу? Эсвэл ингээд илүү тайван орчинд байна уу? Энээсээ шалтгаалсан зүгээр байна. Тэгээд угаасаа нөгөө хүнд нэг тэг цэг дээр очицсан тийм үе байдаг шүү дээ. Тэгээд яг таны тэр амьдралын тэг цэг чи юу вэ? Хаана явж гинэ вэ? Та яг одоо бүр хасхаруугаар явж гинэ үү? Нэмэгтэрээ явж гинэ үү гэдгийг бас өөртөөгээ ингээд ярилцаад олох хэрэгтэй. Тийм. За тэгвэл ямар хүннийг ер нь өөрийгөө олоог өөрийгөө ойлгохгүй хүн гэж дүгнэх вэ? За эсвэл өөрийгөө ер нь ямар үед би ер нь нэг л болохгүй байんだ гэж дүгнэх үү? Амьдрал дээр ямар ямар үйлдэлүүд шин чанарууд гарч ирэх вэ? Наа хамхуу шиг хүмүүс юм болоо да. Тэгэл нөгөө өөрийн гэсэн үзэл бодол байхгүй те. Тэгэл энэ нэг юм хийгээл аашаа очи, энд нэг гоё юм байвал ийшээ авчи гэдээ тэгэд өөрийнхөө юу хүсээд байгаа. Ерөөсөө хамгийн түрүүнд би юу хүсэж байна вэ гэж асуучих. Тэгсэн чинь танд тийм бодол юу хүсэж байгаа мэдэж байна уу мэдэхгүй байна уу те. Мэдэж байгаа бол сайн байна. Та юу хүсээд байгаа мэдэж байгаа учраас өөрийгөө тэр таньж байгаа алхам руу яриад л ойртоод байна. Мэдхгүй байх юм бол энэ бол асуудал. Тэгэхээр мэдхгүй байхаас ахуулаад л бас энэ зам чанаруудын маань төлөвшөл болон юм дараатлын шинж чанар гэж байна л да. Тэгээд энэ зам чанарыг бүр тэр хасх руу орцсон байх юм бол улам асуудалхгүй юу? Тийм. Тэгэхээр хасх руу орсон хүмүүс ер нь өөрийгөө хай, олё гэдэг зүйлийг барагтаа бодохгүй. Харин өөрийгөө олё гэж бодож байгаа бол та угаасаа эхэлсэн байна гэсэн үг.
Юу хүсэж инвэ гэд асуусан чинь нэрэ мэдэхгүй бол яг уу дараагийн алхам нь юу байх вэ? Тэгэл одоо тэгэл туртай юмнаас эхэлнэ. Нөгөө нэг шинжилгээгээ гаргаад ирнэ. Тэ? Би одоо тэгвэл миний даваа тал юу вэ? Сул тал юу вэ? Миний даваа талууд ямар ажил хийхэд тохирох вэ? Гэл ингээл юу хийж явахдаа би жаргалтай болж гинвэ? Гэл ухах хэрэгт. Ер нь ингээл нэг юм ухаал ямар санагдаад байд шүү дээ. Одоо хүртэл би бас ингээл өөрийгөө бодохоор би одоо тэгвэл дахиад юу хийх ёстой вэ? Миний цаашдын тэр дуудлага юу вэ гэхэл ингээл дахиад ингээл өөрийгөө ухаалгах. Тэгэх тусам ингээл миний одоо би ямар үед сэтгэл өвдөж юм. Тэгвэл би тэр сэтгэл өвдөж байгаа газараа би байх хэрэгтэй юм байна. Гэт. Тэгээ би ингээс хай маш удаан ингээ хайсны эцэст би аа ээжүүдийг сонсох үед миний сэтгэл өвдөж юм. Ээж хүний асуудалтай байдлыг одоо сонсох үед миний сэтгэл өвдөж юм. Тэгэхээр би энэ газар байх хэрэгтэй. Аа хүүхэдгээ сонсохоор арай өөр. Угаасаа хүүхэд яг яагаад аз жаргалтай байх эцэг ихээс шалтгаалж аз жаргалтай байна. Тэгэхээр энэний гол зорилго нь юу вэ? Ээж байх юм байна гэд ингээ би бодсон бохгүй. Тэгэхээр энэ мэдчлэнгээр өөртөөгөө бүр ингээл ажиллаал ухаалах хэрэгтэй. Тэгээд эмгтээчүүд нэг тийм давуу тал нь нөгөө ингээд хоорондоо гоё ярилцаж мэрэлцаад тий хоёлаа ингээд илэн талангуу ярьж байгаа шиг ярилцчихдаг. Аа эсвэргээрээ эрэгтэй хүмүүс хитрхи тотогшоогоо байснасаа болоод зарим үед өөрийгөө олоогүй яг л нөгөө амьдралынхаа л нөгөө шаардлагаар ажиллаал амьдрал тэгэл ирэхэн ухраас угаасаа нийгэм чи хүчтэй ахстай чи юу л болохгүй гэхэлцэн тэгээ нөгөө тэгж явах гэдэг. Тэгэхээр эхнэр хүн энэ зүйлийг ойлгохчих юм бол нөхрөө ойлгох гэж хичээгээд эхэлнэ. Тэгээд нөхөрт мэн ямар асуудал байна вэ гэд эхэлдэг. Тэгээд хүмүүс ингээл яхара эмхтэн гэхээр л хамаг нөгөө хүчийг гаргах ёстой юм тий. Би яхара хамаг зориултаа одоо гарах хамаг ухааныг нь зарах тий. Тэгтээ би тэр үед нь тэгдэх байхгүй. Нөгөө эмхтэй хүн юм ичл гаргах ёстой угаасаа. Угаасаа нөгөө хатан ухаан гэдэг байгаа шүү дээ. Тэ тэр хатан ухааныг гаргахгүй байх бол энэ гэрүүл угаасаа сүрэн. Тийм учраас хамгийн түрүүнд тэр зориулт гарах хүмүүс бол эмхтэй хүн болчиход байгаа байхгүй. Ер нь нэг эхнэр нөхөр хоёр хоёулаа тестлээд ямар ямар тооны ямар ямар амтнгээ би энийг мэдээд очих бол ер ингээд уншичих юм шиг одоо жишээ нь 8-агийн хувьд бол 8-аас өөрийгөө тодорхой хэмжээнд тестэлсэн нөхрийнхөө бас учрыг болц бараг нөхрөө уншина гэж уншина шин тий чи наа мэдээд байна л тий тэгэл ядчих л ингээд чимээгүй болтол ингээд за нэг юм руу төвлөрүүлэх л таахгүй одоо эсвэл компьютер тоглолт гэж юм уу айгүй кино үзтэг гэж юм уу тэгэнгүүт нь за маань хөр стресстсэн байна. Тэгэхээр би энэ стресстсэн үед нь дээр нэмээд ингээд ямар нэг юм яриад тах шаардлагагүй тийм болохоор яаж стрессийг тайлах вэ гэд хайгуу хурдан тэр аргыг ингээд олох гэж хичээдэг. Аа эсвэргээрээ манай нөхөр намайг мэдээд ихэлсэн чи яаж ингэв гэхээр одоо би нэг айгүй их юм скиншип буюу одоо тэмрүүлэхтэй ийм одоо зүйлсүүдийг айгүй их одоо хүсдэг тийм төрлийн тэгэнгүүт өөрт нь болохоор тэр амар хэцүү байхгүй өөр их зан чанарт. Тэгээ тэрийг бүр ингээ хичээгээд гаргаж байгаа байхгүй. Тийм тэгэхээр ийм хичээл зэтгэлүүд гарч эхэлнэ. Тэгээ хоёр би нээл ойлгох гэж хичээнэ. Тэгээд эргээд тэр чин гэр бүлт маань тий халуун дулаа уур амьсгалыг авчирна. Эргээд хүүхдтэйгээ бас харилцах харилцаан дээр аав ээжийн тэр нөлөөллөө зэрэг орж ирдэг. Тийм. Тэгэхээр маш том зүйл байдаг. Тэгээд хүмүүс заавал тэр өөр дээрээ ажилласаа гэж би айгүй хүсмээр байна. Тэгэхгүй бол яг л би эмдээ гэдэг ингээ байгаагаараа яваалах юм бол яваал юм. Хүүхдлээ ч ингэж явж магадгүй. Нэвтрүүлгийн эхэнд бас түрүүн хэлсэн байгаа. Энэ нь бол одоо 12 сар тэр чигтээ ялангуяа одоо 12 сарын сүүлийн өдрүүд эхэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ өдрүүдэд яагаад ч гинт дотгошоогоо өнгөйдөг те бид нэр ингээд нэг гинт юмнаас хоцрох гээдж байгаа юм шиг би хаана явж байгаа вэ гэж бодоод ирэх онд юу хийх вэ гэсэн нэг юм адгсан зан дээр нь дотгошоогоо өнгөйсөн гэдэг ингээд аль алинд давхурдаад эхэлдэг. Энэ үедээ л бид нэр ер нь ирэх оныхаа төлөвлөгөө гаргачихдаг л да. Тэгээд ингээд төлөвлөгөөний маань одоо 20% нь баг бийсэн байвал их юм а гэсэн юм бүр тооцоолох судалгаа хүртэл гарсан байдаг тий. Тэгэхээр одоо хоёлаа нэвтрүүлгийнхаа сүүлийн асуултыг асууя. Одоо яг ингээд эх оныхон төлөвлөгөө хэрвээ гаргах гэж байгаа бол бид нэр юун дээр анхаарч гаргах ёстой юм? Яаж гаргавал тэр үр дүндээ дараа оны өдний үе гэхэд бид нэр хүрсэн байх боломжтой вэ? Сүүлийн үед нөгөө нэг ментрууд ингээд янз бүрийн ихтгэгчнэр та өөрийнхөө амьдралд юм рол модельт болох хэрэгтэй. Тэгээ тэр хүнийгээ дуурайх ёстой ч гэдэг юм уу ийм юмнууд. Тэгээ би бол тэрнтэй ингээд эрс эсэргүцдэг. Яагаад вэ гэхэлэр тэр хүнийг дуурайгаад амьдрал яг аз жаргалтай болох юм уу гэж боддог вэ хгүй. А эсвэргээрээ
би өөрийгөө мэдхэн бол харин миний амьдрал хэр хадж байгаатай болох вэ гэж боддог. Тэгээд одоо ингээд 12 сард төлөвлөгөө гаргаж байгаа энэ хүмүүс дунд ийм хүмүүс байгаа. Айгүй гой төлөвлөгөө гаргацдаг. Ингээд 100 ч их салт те нөгөө нэг би энэ жил 10 жил хаяна англи хэл сурна гэж одоо эхлэн гэсэн үг тэгэнгүүт энэ бүгдийг ботхоос өмнө яг юу хэсэж байгаа вэ гэдгээ тодорхойлох хэрэгтэй. Тэгээд бити яраарэ гэж би бас хэлмээр байна. Тэгээд хүмүүс мэдээж бас зарчимтай хүмүүс байгаа. Зарчимтай хүмүүс бол яг л зарчмынхаа дагуу маш сайн төлөвлөд хүрчдэг. Тэгвэл тэр нөгөө нэг юу хүсэхгүй байгаагаа мэдгүй хэсэг бүлэг хүмүүс шүү дээ тий. Тэгэхээр хамгийн түрүүнд өөрийгөө олох хэрэгтэй. Тэхинд бол ирэл хайгуул хийгээрээ. Магадгүй янз бүрийн хүмүүстэр очиод уулзаарэ. Өөртөөгөө ижил түүхтэй хүмүүстэй очиод уулзаарэ гэж бас хэлмээр байна. Тэгээд энэ маань бид нарт ингээд баг ч гэсэн тусламжийг өгөх болно. Тэгээд заавал одоо тест бүглэх ч юм уу заавал гэхээсээ илүү одоо Enneagram тестийг жишээлбэл англи хэл дээр Enneagram free test гэдээ тайхын бол гараад ирнэ. Тэгээд тэр хүмүүс ч гэсэн Google Translate хэрэглэж байгаа ч чамаагүй ингээд бүглчихэж аалаа шүү дээ. Энэ мэдчлэн тэр эрэл хайгуудыг эхлэхийг айгу урайлмаар юм. Зорилго төлөвлөгөөг бол хинч гаргаж чадна. Тэгэх хүмүүс нөгөө нэг эхлэл гэдэг зүйлэнд амар дуртай шүү дээ. Тэгэхээр 2022 оны эхлэлийг тавина гэхээсээ илүүгээр эхлэлийг зорилготой тавина гэхээс илүүгээр өөрийгөө аялах энэ эхлэл таны хайлыг эхлэх энэ эхлэлийг зорилготой тавиараа гэж би одоо өгсмөр байгаа байхгүй. Зорилготойгоор тэгжээж ингэж өөрийгөө олсон, өөрийгөө хайрласан хүн ямар гайхалтай вэ гэдгийг хүн болгон мэдрээсэ гэж хүсмээр байна. Өөрийгөө хайрладаг ээж хүмүүс эргээд олон хүмүүсийг хайрлж чадна. Өөрийгөө урамшуулдаг хүн эргээд олон хүнийг урамшуулж чадна. Өөрийнхөө сул талыг мэддэг хүн эргээд олон хүн сул талтай юм биш үү гэдгийг бас мэдчих чаддаг. Тэгэхээр энэ бүгдийг ойлгох учраас би хинбэ гэдэг асуултыг дахиад нэг асуугаад үзээрэй. Миний зорилго юу вэ? Би юу их хөстэй вэ гэхээс илүүгээр би хинбэ гэдэг асуултыг хамгийн түрүүнд өөрөөсөө асууж тэр түүний дараа тэр зорилгоудаа тавьж эхлээсэ гэж хүсмээр байна. За баярлалаа. Тэгэхээр бид нар чинь ингээл нөгөө хин нэг хараад дуурайгаал 2 3 даваал алхацдгийн байна л да тий. Хамгийн эхлээд би хинбэ юунд дуртай вэ? Юунд сайн бэ гэдгээ ч сайн мэдхгүй ээж давж давж алхаал 10 жил турна англи хэл сайн сурна. Ерөөсөө хүн болгоны нөгөө зорилгын листен дээр байдаг юм топ чигсалтууд байдаг шүү дээ тий. Ирүүл хоолно яан яан ч гэдгиймдээ ингээ карьертаа амжилт гаргана гэд. За тэгвэл энэ бүхэн маань хамгийн үндс суурь нь болох би хин бэлээ? Би юунд дуртай байлээ? Би юунд сайн бэлээ гэдгээ эхэлж бодож өөрөөсөө маш сайн асууж хариултыг нь гаргачаад араас нь төлөвлөх юм бол одоо бид нэр 22 оны үдэд буюу 12 сард магадгүй эргээд нөмө агштайгаа уулзаад бас энэ талаар ярилцчихад яг энэ үед төлөвлөгөө гаргасан хүмүүсийн маань төлөвлөгөө бол ер нь нэг 80-100% биелэх боломжтой ахна юм тийм үү? Тгээсээ гэж хүсэж байна. За баярлалаа үзэгчтэй сонсогчдоо. Тэгэхээр On and On podcast-ийн маань шинэ дугаар, за шинэ жилд зориулсан одоо тусгай дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Та яг одоо бас үзэг цаасаа аваад эх оныхоо төлөвлөгөө бичээрэй. Ингээдтэй дөнгөс саяан одоо сургагч, багш, коуч Номин Золын хэлснээр би ингэн тэгнэ гэхээсээ илүүтэй би хин бэлээ, би юунд дуртай байлээ гэдэг асуултаас эхлээд бас 22 оныхоо төлөвлөгөө гаргаарай гэж зөвлөж байна. Тэгээд On and On podcast-ийн маш шинэ дугаарт оролцсон Enneagram Mongolia-гийн сургагч багш Номин Золтой баярлалаа. Тэгээд TBM Brothers-оос бас ийм гоё хамтдаа эрүүл мэндийн цайг бас илгээж байгаа. Баярлалаа. Шинэ оны мэнд төргий. За шинэ оны мэнд төргий. Хүмүүс бүгдэндээ амжилт хүсье. За бидэнтэй хамтдаа та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргэд олзъя. Баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийг дэмжигч модхон дэлгүүр.